нэг тавлаж идэв юм уу? Би нэслэх сайхан өрнөдөө хоп оо. За. За. Цагта бүтээл уулзсан та бүхний төлөө маргааш 12 цагт яг энэ цагт байна. Бид бүгд баяртай үзэж байна. Амцтай хол дотны нэрэ. Дабл кук. Долоо нүгүрийн бэмний маригт 12 цагаас. Цаа сайн байцгаан иргэн үзэгчтэй. Та бүхний амралтын өдөр зориулдаг өнөөдрийн маань нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болоод байна. За өнөөдрийн манай зочин маань төрийн хошоо шагналт ардын жүжигчин Мөрдөржийн нэрэмжит Хилийн цэргийн дуу бүжигийн чуулгын гостол дуучин Монгол улсын гавьяа жүжигчин Бүрнө Ярогч маань хүрэлцэн ирсэн байна. За өнөөдөр бид хоёрын урлагийг авд танд ирсэнд маш их баярлалаа. Би ч гэсэн ийм сонирхолтой гоё нэвтрүүлэгт урьж оруулсан та бүхэндээ бас баярлалаа. Үзэгчдээ мэдлээ. Тэгээд хамгийн түрүүнд хүлцэл өчий. Аа. Тэр ажил ажил. Эхдээд манай дээр жоохон хоолоос өгсөн байна. Тэгээд уучлаарай л гэж. Тэгээд гэтээ энэ бас урлаг өнөөс ч бас хоолоо хайрлахгүй болохгүй тий. Тэгээд энэ хайрлтын тэгэл нэг надад. Тэг ингээд бас нөгөө сайтай хайр тавхины утаа мутаа гэж айгүй бохор хүний хоолоод ер нь ханаа дүрцэн. Гэтээ яг бас ингээд сэтгэлээр ингээд ирж байгаа хүн энэ ажиллаа бас амлалт гэдэг юм чи бас хэцүү шүү дээ. Амлалтсан уу? Заавал манай Бүрнө Ярогч маань Тэгэхээр нот Бүрнө Ярогч ба бид гурван хийх гэж байгаа болгоо доктортаа нэгэд одоо айл болгоно хийдгэлдээр хүн болон гэрээ идэхтэй болох гэдэг. Тэгээ Бүрнө Ярогч маань бид хоёртай хамтраа доктортаа юм. Сайн халуун яриа өрнүүлээд гурулаа хийндээ. За энэ дээр юу байгаа? Ногоонууд тэнд байгаа. За төмөр би гамн зарах чинь. Эхлээ. Одоо шууд ингэж эхэлсэн. Манайх ч зүгээр Бүрнө Ярогч зүгээр чөлөөтэй нэвтрүүлэг аахгүй. Гамаа зэнтэлтэй лээ. Өө зөө. Нэг бол наадт нараас тавьсан. Хэлсэн нөө. Аа нэг гол аа. За, Бүрнө Ярогч урамтай ажил сайн. Сайн. Одоо ингээд утаггүй одоо ингээд намрын одоо нэг сэцаа дуустынаас сэцаа мэдсэн гэж ярьж штэ. Би үчээ. Шууд арилгач. Үчээ. Шууд арилгаад тэгэл жин уугач те. Тэгээ. За, би арилгаад өгөө. Та их гой хэрчихүү. Зүгээр хэрчээл. За, энэ дэр угаана. Би угаагаад гой тань бэлдээд үгүй. Одоо намрын сая одоо ингээд хөрм найрны асуудал дууссан. Одоо тэгэл манайх зэрэг шинэ жил гэдэг сайхан баярч одоо өргөнөөр тэмдэглэж шүү дээ тий. Та Бүрнө Ярогчийн шинэ уран бүтээлүүд маань хуучны уран бүтээлүүд аян гоо сэргээгээд дуусан байл шүү дээ. Одоо таныг одоо сонсч одоо хөндлөж явдаг уусууд одоо хөрм найра баярчлын үед одоо сонсч байгаа шүү дээ. Тэгээ таны уран бүтээлүүд аян гоо шинэ болсон байлээ. Баярлалаа. Тийм энэ талаар хэлж байгаа. Шинэ уран бүтээлийн үед бол 2-3 дуу хийсэн байна. Залуу уран бүтээлчд бас бас хуучны дуудаас их туулж шүү тий. Сая зэсчтний хүсэл ингээл эквал мандууллаа тий. Миний бодлоор бол хуучны дуунууд бол ингээ хүмүүст энэ их ойрхон байдаг. Тий. Их яруу сайхан хөөхтэй. Одоо амьдралд ойрхон. Тий. Яруу сайхан хөөхтэй. Аялгаан бас их ойр дутна. Тэгээд угаасаа л нэг тийм дуу мөрхөн цохоогоог угаасаа байж ирсэн төрчих юм шиг тийм сэтгэл төрүүлгээр тийм сайхан дуунууд байдаг учраас манай залуу уран бүтээлчд бол тэр дуунууд төлхөө илүү дуртай байдаг болоо тийм гоё штэ дуулахад хүртэл ихтэй хүн одоо ерөөсөө хүн сонсоод сайхан хүлээж авдаг тийм компьютерд дуулцдаг болсон юм шиг хүмүүс ерөөсөө салгаа а тэгтээ бас зарим нэг хүмүүс ярьж илээ шүү компьютерд дуулдаг гэж ерөөс аа маа гэчихээ тэгэл ядалчтай юм шүү одоо Бүрнө Ярогч дуучин болох одоо хүсэл одоо юу юм бэ одоо та дуулаад одоо хэдэн жил гар болчихно 30 жил хэд хүүхэд хасаар дундартайсан л тэгээд тэгэн том болж байгаа л. Манад нөгөө нэг анх эстрад урлаг одоо орж ирж тэ анх хөгжижсэн тэр үеэс бүр их төрхөх дунд урлагт их дурлсан л да. Тэр үед л нөгөө нэг
Нандаа гэж. Нанин цэсэг гэж. Аян жимгэ гэж. Тэгээд Эрэнцээ хамт цэцгийн энэ төр гэж. Тэр хүмүүс энэ дунууд над маш их таалагддаг гэсэн. Тэгээд тэр дуунуудыг тухайн үед нь сурч тулдаг байсан. Одоо бид нар зөв яг үүндээ тантайг ярилцгаад яг бид нар одоо 30 гаруй насны 30 гаруй насны 25 наснаас дээш хүмүүс одоо бүрмэн хэрэгчүүд сайн мэднэ шүү дээ. Мэдхгүй Монгол хүн баг байхгүй шүү дээ. Одоо барай өнгөө гэж хэлмээр шахав. А тэгэхээр нуу манай нуу хойч үеийнхэн одоо шинэ одоо 15 16 17 гэхэл одоо ийм дүүнэр байгаа шүү дээ. Таны бол бүрэн сайн мэдхгүй байгаа тий дуунараа. А тэгтээ хөг айлгуун чимээг нь хүмүүсийн ярьсан яриагаар ойлгож байгаа. Тэгээ таньсны асуух ч байгаа зүйл гэвэл одоо яг нэг анх ямар дуу гаргаад та яг ямар насан дээр ямар дуу гаргаад одоо нэг олонний танил болно гэж ярьдэн штэ. Тэр уран бүтээл чи одоо. Нөгөө хамгийн анхны уран бүтээл л хгүй юу та. Анх телевизээр гарч ирсэн те. Клип хийжсэн. Хүнд хүрж ирсэн уран бүтээлүүд нь. Тэр яг үеийг цаг хугацаанд та очих юм бол тэр үед намайг дуулж байхад тийм байлаа. Тийм хүмүүс ингэдэг байлаа. Яг ийм ийм студиэ продакшн та хамтардаг байлаа ч гэм те. Тийм ээ. Ой тэр бид нарын үед чи нөгөө юу байгааг болж байгаа. Олон их фильм телевизэд байгаад баг. Үндэсний телевиз. Өнөөдөр бас манай үзчихнаас манай бүрмээ хэрэгчиг бас ойлгоорой. Өнөөдөр бас хоолоо хичнээн сөөсөн ч гэсэн битгаарийн ажлыг алдчихсан. Тийм амалцсан байсан. Тийм амалцсан байсан болохоор өрөөдөр лээ. Гэхдээ өнөөдөр бас хоолоо ийм ч гэсэн бас ингээд яриад хоол хийгээд байж байгаа чинь бас. Би бас зөвхөн суугаа залгаж байгаа юм шүү дээ. Аа тийм нөгөө ярьсны дагуу залгаж байна. Ирэсэ тэгээ хэцүүлтэй энэ чинь нөгөө яг шууд нэвтрүүлэх учраас тэгээ тасчихгүй шүү дээ. Өөр хүн ол гэж хэлчих чинь яг тулцсан. Айгүй эвгүй байдаг. Хин хиндээ. Тэгэж болж байгаа би ч гэсэн одоо үнэн би авч чаддаг. Эхснээ нөгөөд үлдэн гинт хүмүүсийг бас хандраа. Ирээчгээ. Та бүрнээ гэж хара хуц үзсэ. Би ингээс рок дуудуулдаг болсон юм аа гэсэн болтой. Аа нөгөө бас баритаа. Аа тийм бас баритаа гэн. За таны тэр үе чинь Монгол телевизэн ганцхан сүхтэй байсан, Орт гэсэн сүхтэй байсан тийм. Энэ нь бол тийм Монгол телевизээр хамгийн дөрөв үзсэж үзсэн нэвтрүүлэгч юм уу? Хамгийн дөрөв одоо таны сэтгэлд төр үлдсэн. Одоо сүүлд эфирээ гарч исэн. Эсвэл тэр дугаараа би харин тоо хэд нэг амьдралаа би ч юм дайрдаг. Айгу тод санагнаг. Өөрөө дуулаад Монголын радиод өгөөд тэгээд нэг тэр үед жоохон тийм анзаарахгүй байсан. Тэгсэн чинь нэг өдөр телевизээр гарчээсэн. Гой дүрсэж илцсэн. Аа тэр чинь нэг юм одоо бидний санджаар бол цэцэг мцэг ингээл байгаль маягаар энэ зураг мөр гараад идэг юм уу? Тэгээд би тэр юуг нэг зүгээр зургтаа болгоод тавьсан. Дүрсэж илцсэн. Үндэн дотор өөрөө ирж юм байсан. Тийм. Өөрөө тэгээд заучлаар нэг настай өвөө юун дотор баа настай өвөө юун дотор хамгийн хашаа нэг юу самттай юм хүмүүс амттай гэсэн юм сууц ингээд өөрөөр өглөө эртээ тэгээд тойроод ингээд талтаа нүний бодо тасаар дүүри тэр хамгийн ингээд анжир энэ ингээд гэлтгэмээ. Тэгээд өглөөний нар тусаа. Тэгээд өвөө айгуух бодол авсан. Бодол автагдсан. Тэгээд нэг мод толгоогоо барьсан. Тийм сууж байгаа. Тухайн үед тэр оператор одоо тэр одоо юу эвлүүлсэн, найруулсан хүнийг та санаж байна уу? Аа үгүй тэгээд байтугай би тэр дүрсийг ч авч чадгалгаа мэдтгүү. Тэрийг одоо тэр үед жоохон одоогийн хүмүүс ярьдаг нь хойлог гэдэг шиг. Тэнэн мэ чи. Хойлог нэрээ хүндтэй дээ. Тэр юм уу авч чадгалгаа ер нь тийм мэдтгүү. Эх сонин байсан баа. Одооны залуу ус ах урамтэлч дүн манай эл хизэн яваад фондлоо хадгалаа дээ. Гоё одоо ямар ч үед гаргаж ирээд үзэх ашиглах дээ. Хэдэн онд юм бэ? 92 онд. Аа 92 онд. 92 онд. Тэгэхээр тэр хоёр одоо тэр хэрэг телевизээр гаргасан хоёр оператор найруулагч хоёр л байж тараа л да тэрийг мэдээж янзлаа гаргаж байгаа юм тий. Тэр хоёр маш их таныд уу таалагдсан юм шиг үү тий. Юу нэг маш их таалагдаад за яг энэ дууны утгыг ойлгоод тий ямар нэг нэвтрүүлэгтэл тийм юу болгож хийсэн юм байна. Аа тэгээд дэлтэй шоуг бас их тод цангийн. Тий дэлтэй шоу байна. Нэг 99 оны наадмаар наад мэдрэл хийжсэн. 9 дараа тасраач одоо тухайн үед нэг юу ийсэн. Зүгээр л хов хасан. Эсвэл хаос ирсэн тасраа хасан.
Тэнд очиж наадмын юу баярын нэвтрүүлгийн зураг авчихсан. Тэгэд Монгол төлөө хийсэн шүү дээ. Тийм, Монгол төлөө зөөр төлөө байх шүү дээ. Тэр үед тэгэл Тэгээ тухайн үед одоо жишээ бол одоо уран бүтээл одоо амьдралаа би ч юм хайртай. Дэлдэш. Дэлдэш шүү. Чи үдэлдэх юм байсан. Дэлдэн шоу гэл одоо энэ уран бүтээлүүд маань хийт болол ирдсэн. Таны хувьд одоо тухайн төрж исэн сэтгэл тэ? Тэр хүмүүс хэр хандж исэн одоо гэр бүлийнх нь хандж исэн мэдээж тэ? Гэр бүлийнх нь хамаатан сад найз нөхөд юу гэж үг зөвлөгөө өгч исэн хамгийн дотн зөвлөгөө өгч исэн хүмүүс. Дотны зөвлөгч гэмэл нэ багш нар л байсан да. Тэ. Найз нөхдөд гэр бүлийнхэн мэдээж тэрийг сайхан уран бүтээл учраас бас хайлж хүндэлж баргаж хүлээж авчихсан. Гэхдээ багш нар бол одоо үнэн одоо сайн болох талаас нь шөөмжлэх талаас нь шийдвэрлэх уран зэрэг хөтлөс найлал талаас нь тэгж очисан нэг чинь тий. Дүр дүр хитэн борц лээ. Уран борц гэхдээ амралтын өдөр Тэр дор хүм байгаа. Эвэстэй. Апператор. Тэр манай зочдын манай яг л тэр зочдын хоол юмс үздэг байхгүй манай хин зочин орсон ямар хүн хоол ийсэн тэгэл бид нар энэ хоол ингээд тайлбарлал яриад аа намтны юм байна махны юм байна гэл тээ төмсний юм байна гэхээр дээр гоосууд нэг үздэж байгаа уусууд маа нэг анаа эфир дээр гоосууд маа шүсн гоожод өө нэг жоохон амсчихсан гэдэг боддог. Тэр үн баха. Бүгэн хий хоол идэв. Уг нь их хийдэг байсан юм аа. Одоо бол жоохон нэг би нэг хүүхдүүд ичдэг. Тэгээсэл хадуур нэг ажил ихтэй явж байгаад нэг хасан тоглолт хийдэг шүү дээ. Манай бүрнэ хэрэгчээ бас охин нас өв залгуулж авч байгаа шүү тий. Таны аа дуулахыг үү? Тий, татаа бас яг төстэй юм биш үү? Биш ич. Татаа бүрнэ шиг одоо хитүү хүүхдүүд лээ. Бүрнэ шиг хитүү гурван хүүхдээ нэг охин хоёр охин нэг хүүтэй тий. Одоо хүүхдүүд маань юу чинь нэг том охин тантай дуулдаг үлээ. Намтхан үлээ. Манай том охин тий. Манай охин болохоор зэрэг өдөмжгийн дуулаад чи ингэ зүрсэн л дээ. Өдөмжгийн хатчих. Хүүхдүүд өгчтэй зүрсэн нэг. Бас уран бүтээлээ бас мэрсэр хийдэг тий. Одоо өөр нэг суралцж байгаа. Тий тэгээд уран бүтээлээ бас одоо хийж эхэлж байгаа. Хоёр сайхан дуу хийсэн байгаа. Японд оноо нэлээ олон байгаа. Та бол өөртөө хүчтэй шүүмжлэх сүнстэй. Тийм. Гэр бүлийн хамгийн том одоо гац одоо үннийг энэ нь болохгүй байна, энэ нь болохгүй байна гэх тээ. Бид нар л яг намаа ингээ хүүхд тохот л манай ээж аа бид нар ингээ одоо яг нэг амьдралаа дэлдээ шууд эдрэг гэлээ. А дээрийн усууд ч одоо жишээлбэл яг нуулгүй ярих юм бол нөгөө нэг баар сав цэнгэний газар аягүй ховрхон байсан. Тэгээ найс нөхдүүд хоорондоо нөгөө гэртээ ирдэг. Одоо баяр ослоо гэртээ ирдэг. Тэгээ нэг найр нь гурам дуутай, наад нь гурам даваатай гэдэг шиг. Тэгээ нэг гэртээ нэг найр шунгам хийдэг байсан байхгүй. Тэр нөгөө эцэг их маань ингээ найл мэрлэл ингээ найс нөхд нэрэ байж хад нөгөө дуунуудын аягүй сонс тагж дуулна. Тэгэхээр яг таны дуу аягүй санддаг байхгүй. Тэгээ манай ээж мээж ингээл тэр ер нь хүмүүс аягүй их дуртай. Тэгээ амьдралаа тэгэл нөгөө Одоо шил таны дээр яг тэр амьдралаа гэдэг дуун дараа дийгсэн гэж аягүй өндөр мөндөр аваад амар сэтгэлээс ингэ дотоошоо ингэ орж дуулдаг шүү дээ. Тэгэл нөгөө ер нь тэгдэг байхгүй юм ингээд мэнгэл яг нөгөө амьдрал нүдэнд харагдаад ингээд эргээл байгаа юм шиг тий. Тэгэл хүмүүс өөр хөлгөө жоохон байж байгаа юм жоохон бий одоо амьдрал нүдэнд харагдаад байгаа шүү дээ. Ер нь тэгж дуулна. Анх нуу гарсан клипчүүдээ гарсан шүү дээ. Ихтэй гэдэг юм уу тий. Тэр дууны үйлдэлтэн дээр амьдрал гэж адаж эмоц тий. Тэгж яхад зүгээр нэг зарим хүмүүс дагаад дуусахаар нэг арай ондоо дуулаад хүүхд байгаа тэгээд яг өмдөөл хийх нэг телевиз юм чинь ганцхан сувгтаал байж өнөөдөр хэрвээ та тэр үед одоо олон телевизтэй байсан бол өнөөдөр тэр дуу цааш явах гэсэн юм уу те ихтэй одоо энийг мэдгүй хүүхд одоо мэдгүй юм одоо бидний онд бол тухайн үед тийм нэг мэдээллийн хэрэгслүүд баг басан ч гэсэн аюу сайн сурсан хүмүүс сайн төгсөн л те тэр дунууд Зөвхөн л нөгөө нэг Монголын радиогаар л явдгаасан Монголын телевизээр л явдгаасан. Тэгтээ шүгэл тэр наадмаар тэр оператор найруулагч их л мундаг байсан гэж би тухайн үед боддгийн. Нөгөө тэр бас өлөөрт өөр ирж мэр их цэлгэр тал нэг цагаан хазраг тавьсан. Тэгэд маш
их урт дэлтэй шүү гэж хэлдэг. Урт бар газар шүргэм дэлтэй. Тэр надад тэр их гоё сүйд дэлтэй. Тэгээд надад тэр яг нэг үлгэрийн юм шиг харагдчихсан. Тэр одоо өдөрт одоо зург мөрөг авдаг байсан. Зург мөрөг аваад үлдээсэн бол гоё байж тээ. Харин тэр хатгалсан уу? Үнсний телевизийн фондод байдаг үгүй би сайн мэдэхгүй. Тэрэн дан юу төмсөн том байдаг ч тээ. Тий. Том том та. Юу н ямар хаалт дуртай бэ? Хөөе, баг ямар юм бүх хаалт дуртай та. Бана синкэр гэж хэлсэн шүү дээ. Гоё ямар. Ямар хаалт дуртай юм бэ? Юу н их хаалт дуртай даа гэсэн. Зэрэг автаал. Бүгэн л дуртай та. Одоо чи та тэр бичлгүүдийг бас хайж үзэж бас болох юм байна. Өөр юм байна. Хаалт байгаа юм даа тий. Ямарсан комог амтлаг гэдэг үү шүү дээ. Тий. Эрдэнэ дээр. Эрдэнэ юу? Тий. За. Би нөгөө Эрдэнэ бас нэг кино хийсэн шүү дээ. Тийм. Бас та юу 35 жилийн өмнө кино. Тэгэхэд Эрдэнэ фондд кома гэж байж л юм билээ. Тэгэхэд хамгийн их фонд нь Монгол төс чинь кома хамтын бүх одоо тоглолт Монгол хийсэн байлаа шүү дээ. Аха. Тэр нь бүгд Монгол хийс дээр архив болоод байж дим байлаа. Аха. Тий. Төл гоё юм минь архивт байж магадгүй юм байна тий. Байвал байгаа тий. Одоо тэний шинэ уран бүтээлүүдээ одоо нэг хуучны дуунуудаа та аягүй гоё болгоод янзлуулчих. Одоо нэг хөгжмийн янзлуулж гэсэн одоо тэгээд дараач ажиллавал клипжүүлэх ажиллаа. Тэгээд өн хэр энтертейнменттэй тэр юу дэлтэй шоу нэг эхлэхээр ярилцсан баг л да. Тэднийх бас нэг маш их уран бүтээлтэй ингээд очирт орцсон баг. Тэгээд тэр ингээд очирхоо дараалаар тэгээд нэг цагаан бичгтээд тэгээд хийх юм билээ. Гэхдээ энэ намар бол амжих нүгөө бид нэг сайжилж өгдөг. Гэхдээ урлагийн өнгөд чи одоо юм бас хэцүү ажил шүү тий. Аа. Чолны байсан. Аа. Тий. Баяраар баярлж байна. Ажил тий. Баяраар баярлж байна. Тий. Өөрсдөө нэг тийгэж нэг сүртэй байхгүй тий. Тэгээд явсараа баал 31-нд хүртэл ингээл шинэ жилд очиж баяс нөө нэг бүтээн баяст тий оролцсоор баал ирэхэд баг зарим тоон гарцсан тий найстер бууцсан жоох шиг тий эсвэл нэг амжиж ирээл тэгэл санд бинт тий тэгтээ гэр бүлийнх нь л голтой тий сань өнгөө сонсон гэдгийгсэн штэ сонсон гэд та ядаа яриач ямар өнгөө ингэс нэг хүч чонгоны зах байд штэ тий одоо мах цардаг одоо бөөний мах цараад байд штэ тэний нэг мах шуулдаг залуу гэж нэг нэг хүүхэд нь ихнэм төрсөн байна л да. Хажууд нэг залуу ирсэн. Хүүш шиш нэр ихнэр ч төрсөн гэлөө. Хэдий л хүүхэдтэй болсон бэ? Яасан бэ? Юу юу охин уу гэсэн чи. Аа хүү гэж явах. Хэдий л өгшөө. Аа мах ястагаа нэр 4500 га. Оо нэг мэгцсэн. Оо танаа нэг мах сарсан. Аа мах ястагаа нэр 4500 га. Ямар аймар юм бэ? Стэнэст. Сая тэгээд бас сони айгууд энэ эмгэлмээр юм бодлоо л да. Манай нэг зүгт хүүтэй болсон. Тэгээд юуг нь эмнэлгийн одоо эмнэлгийн нэрийг хэлээд яваа те. Тэгээд одоо ингээд гаргаж авахгүй юу? Зайгүй уурт хүн хүүхд төрүүлцүүлж инээдтэй баясалтай гарна шүү дээ. Шууд нөхрөөс очиод мөнгө аваал шүү. Тэр эмчтэнс дотоо өгцөн байж тээ чи. Хүржрээд тах юм байм байн гэл тэгэх. Тэгээд бас энэ асуудлыг үст те. Одоо та нар одоо юу ингээд манай ээж аваа юу сайхан төрөөл тэгэл. Тэг баярлаа. Баярлаа гэж гараа явуулсан. Чи одоо ч бол бараг л нэг хийсвэрээр гарчихсан бол бараг л бүксүүлээ гэж өгөхгүй те. Тэр их асуудалтай болсон байх гэж шүү. Тэгээ заавал юм хүндрүүлээ. Заавал одоо юу гэдгийг халаад малаад одоо палаад малаад авч өгсөн гэж шүү. Тэгэхэд асарч гүйж ирээд нөгөө юм чинь дотоо өгччихээ нөгөө мөнгөний тэгээ тийм бизнес тойрдог болсон байх гэж шүү. Тэр бас манай мод нийгэм манай юм байна шүү. Хүн сайхан зөв хүн нэмэгдэнэ гэдэг чинь те. Чи бас нэг их урман сайхан болж гин гэсэн үг шүү. Гэтэ тэр эмчнэр салинга авч ялгаа шүү. Авч ялгаа шүү. Тухайн усаас салинга авч ялгаа шүү. Гэтэ яг нь тийм л тогтолцоо би болчих. Тэгээ ер нь бас бодоод байхад би бас бөөгийн шашны би бас боддог. Бид нар Монгол гэхээр бөө угаасаа шүтэх хэрэгтэй. Энд гэдэг шашин бараг л биш ч юм уу те. Тэр би бол бөөг ницааж байгаа юм биш л те. Гэтэ одоо арай л их бөө гарангууд гудлаа болсон байгаа байхгүй. Хүн салгаж байгаа нь тэр бид өгөр. Энгэн тэдэн дэгөр тийм тийм авчраа. Тэ нөгөө тэр хэллэгээрээ хэлэхгүй байж байгаа. Ингэж хэлдэг зэ. Том бух авчираа. Хэн юм бух мох? Том бух нь одоо мөнгө хэн таран хонор авчираа гэвэл юу юм бэ? Таван дараа хонтой тэнцэх мөнгө авчир гинэ. Том бухтаа тэнцэх мөнгө авчир гинэ. Тэгээ сая бас нэг чи засна гинэ. Юу нэр бөөгийн цуглаан болсон байна лээ. Бас яг бас маа нэг най зөв бөө авах юм. Зингэл бөөлөд өөдс гэсэн. Тэндээ гал гэсэн нэг хүн дэр хөлөө гэсэн. Уучлаарай.
тэгж болдог юм байлгүй дээ. Нүдгүй. Одоо тэгэл бүр зэрчим бүр бизнес болчих явж байгаа хөөе. Гэхдээ бол бөө гэн шинж тухайн гэ би бол өгөөсгэдэггүй. Тийм Монгол хүн болгож шүтж байгаа хөөе. Хөөхтөө. Энэ чинь бидний шүтэн тийм шүтээс ирсэн. А энийг ингэж тоглоом болгож тоглоом болгож байгаа хүмүүс байгаа шүү дээ. Яг хэзээ нэгэн зэрэг хариу баригдсан гэдэг нь бол тийм. Мэдхгүй одоо ёстой жинхэнэ миний бодлоор бол тэнгэрээс харж идэг байлгүй тийм. Харж идэг байх. Тийм тэгээд тэрийг тэгж бизнес болгоод тоглоом болгоо хүний зовлонгоор тоглоод байвал тийм тэр тэнгэрээс тэр хэсгээс л хүртэх байх л та. Өөртөө шүү дээ. Тэр бас. Тэгээ бас нэг сая би бас дотроос эмзэглэл зүрх нь бол эмзэглэх юм агиух байна. Манай Монголын нийгэм сайн нэг хүн болол нөө барилга дээр хүмүүс унж манаар ингээл 5 6 хүн асуурал ийм асуудал үүссэн. Тэгсэн чинь манайхан одоо гүүгэн л одоо бүр мэддэг болсон юм шиг л бүгдээрээ. Миний юм авах. Тэгсэн чинь яасан гэсэн чинь бүх барилгыг зогсоо, зөвшөөрлгүй барилгыг зогсоо гэв. Тэгээд тэр чинь 700 500 замын гаруй ингээл ер нь бол зөндөө ингээл барилга баригдчихж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд энэ асуудлыг тэр мэржлийн хэмтийн газар ч юм уу тэ тэр улсаас одоо тэр нэг юмуудыг харж нэгтэлж байдаг газар бол сэрэмжлэг өгчөж анханасаа тэр ингээггүй жив заавал тийм асуудал босон дараа. Тэ одоо яашаа за нэг барилгыг ажилтгэн болгох юм дотор нь 100-аар ажилтгаж байгаа. Бүгд тоол өгөө. Манай Монгол хүмүүс бидний энэ чинь гэр бүлүүд байгаа шүү дээ. Тэгэхдээ л манайх бүгд л бүгдийг нь байхгүй болгоё гэж яриад байгаа байхгүй. Тэгэл нэг л юм болохоор ангироо л яа тэр нэг ад болох гэж байгаа юм шиг. За би өөртөө бүх барилгыг хаачна гээл нөгөө хэд нь ангироо. Тэгэхээр чи энэний хард өчнөө амьдрал байгаа тийм юм байгаа мэдгүй. Энээс юм уу өмнө өөртөө төрч юм уу тийм тэр нэг мөрөгийн хэлтийн газар гэдэг усууд маань тэр нэг аюулгүй тэр юмуудыг өөртөө хийх хэрэгтэй байсан байхгүй. Тэгээ тийм асуудлын үндсэн дээрээс одоо ч гэсэн гоё юм болно. Тэгүр дагавар бүх юм болж байгаа шүү дээ. Нөгөө одоо нөгөө мөнгө төр хийдсэн мэдсэн тэр газар мазар өгсөн үнөөс нэг юу нэг тийм муу хоош Монголын сайхан нийслэлийг ингэж газар шуур бид нүсэл бас явж байгаа амдирж байгаа орчин шүү дээ. Ингэ шигүү барилга барай хийцэн тэгээ. Тэгээ нэг амьдлын газар юм уу тийм талбайг нь мөнгөөр зөвхөн уралдаад авцсан. Тэгээ тэр нэг хин нэг хүний халаасанд орсон тийм. Одоо зөв үүдээ бас гоё юм болж гогч. Түр чанчих. Одоо шанчих. Жогон тостой хураад тэгээ. За би чи нэг юм утгатай чи нэг гоё сонгонд дардаж чинь сонгонд орч. Тэнтэн цэвэрлцэж байгаа нөгөө төлөв авширгууд энэ холчлаа. Аа тэнтэн цэвэрлцэж байгаа. Тэр чинь ихэр болохоор амар байдаг шүү дээ бүрнээ ирэх чинь. Би ингээд санда таарэхээр яна хандуулдаг шүү дээ. Хинтэй яриад байгаа мэдхэ болчих тийм нэг аа тэгээд нөгөө янз бүрийн ажиллаар бид нар ч зөндөө харьцдаг тийм. Тэгтээ тэгээд юу би ер нь ялгаж байгаагүй хаа. Манай ээж сүулт ялах гэсэн бодлоо яриад байхгүй. Шин үү? Биш энэ доктортой эхлээд тэндээч. Энэ ялгаа 3 дэнд шараа штэ энэ. Үш шарахгүй гоч 3 дэнд тоглоно штэ. Аа. Дүндэн дүндэн шаранга дагаар дээр шарж байгаа. Нэр нь шууд төмөр услах байхгүй эдрэг. Тэр яа гэсэн үг юм бэ? Шууд эдрэгийг хийхгүй одоо. Аа, ногоон юм дээр хиймсэн. Ногоон юм дээр бид ногоон юм дээр. Хичээ гарна би энийг хийчээ. Аа. Тэгээд оо за бүрнөө хэрэгсэл сайн штэ. Гэтэл зарим манай урдгийн хүмүүс бас тогоонд айлын гал тогоонд бас орж очиж жоохон бие бариад байдсан нөх. Тийм. Грийн ч ондоо. Би сайн мэдхгүй тийм. Учираас эвгүй л юм. Бүрнээс гişүн за таныг одоо юу гэсэн. Зөв хата гişүн мусыг хүрсэн гişүн боллоо. Эсвэл яа тодорхой нэг алтан тушаал очлоо гэж үгүй. За хотын дарга боллоо гэж үгүй. Та хамгийн дөрөв юу хэлэх вэ? Оо ямар хэцүү асуулт. Би өрн дээр жоохон уус төр тийм удирдлагын чиглэлийн асуудлаас бас та асар их хол хөндий. Би бол салааны даргач байгаагүй сургалт байхтай. Нэг талаас бол нэг жоохон хувийн хичээсэн ч гэх юм уу. Нэг талаас нь тийм бүр байглаасаа тийм удирдах ямар нэг юм цохион байгуулах талаас нь. Аяас жоохон муу гэх юм уу. Тийм аяас гүй төрсөн юм уу гэж боддтой. Тэгээд мэдээч би нэг гадна ямар нэгэн гадаадаас ч юм уу гаднаас орж ирэхдээ бас Улаанбаатар хотынхаа тухай бас харамсч боддог л доо. Маш тийм хамгийн түрүүнд л нисгээс орж ирэхэд аимшгийн юу гэж зам муха зам тэгээд шөнийн нислэгэрэвэл ирэвэл хав харанхуу тасархгүй тэгээд нэг аимшиг хатд ирж байгаа юм шиг тийм нэг өөр газараас ирэхэд тийм хитрхийн харанхуу байдал байдаг. Тэгээд одоо хог бол бүр ойлгомжтой. Хог бол тий. Би элтэрийн тэр тэнгис тоочиг ягд бас баярлжсэн. Хогны тухайд хогоо ингээд ялгаж хайж байгаа чи тамины. Тэгээд ялзардаг одоо ногоо могоны төрлийн ялзардаг хогоо нэг савн тий. Тэгээд тэр чин байгаль дэлхийдээ ялзраад илчрээ. Тэгээд тэр нь бордоо олоод шингээд ингээд явдгаа тий.
нооны зүйл. Аа тэгээд шатаж болдог те. Цаасан төрлийн юм. Тэгээд шилнүүдээ ховонцраа нэг юм тэгээч шилээ бүр өнг өнгөр нь хийгээч ногоонуудын ногоо цаануудын цаан те борын бор. Ингиж юу ярьжсэн надад айгүй. Зүг зүг зүг. Гой санагдчихсан. Бас нөгөө нэг. Би бас тэгж хичээдэг тэгээд хүмүүс таанч шил төдөг хүмүүс бол нөгөө хогийч хайр найр гоо ингээд. Ухаа хичдэг. Татад ухаад хичдэг юм биш шил юм уу нөгөө хувцар төдөг болсоо чинь. Буцаага боохын арахгүй болчихно. Тэгж садж хайж байгаа юм. Чи бас нөгөө манай бас жолоочдор байна бас. Хог төрж байгаа хэрэгтэй. Хотын зам. Өнөөдөр бас нэг өөр гэдэг ингээд та нар ингээд өглөөний босоод үздэг тэг юм одоо жолооч хүмүүс өглөө босоод нороо нямсны бодлоо сүнд тосгоч юм уу нэг өглөө гарах ажилтаа болоод үзээд өглөө үүд босоо харахад би бас өрөвддөг байхгүй нэ. Миний ээч, миний аав шиг хүмүүс ингээд нэг замынхан байгаа шүү дээ. Зам цэвэрлдэг ус хүүхийн гэж ярьдэн шүү дээ. Бид нар шиг том том ороод зүүцэн тэр нь цандцсан хүнс бас нусны ингээд хойлдоод хүлцсэн. Гэсэн үг өөр юм тэдрийг ингээд шүрдэт байгаа байхгүй. Тэгээ би очиж асуусан цалин мөнгөөр авдаг оо болцооны ингээд болдгоо болдгоо. А тэгсэн үг энэ хогийг хэн тарьж байгаа? Хүн л тарьж байгаа байхгүй. Яг л гэр бид хотын гудамжинд явж байгаа машинтай явж байгаа тамигийн шиг зүгээр хайж байгаа шүү дээ. Энгийн жолоочуд хайж байгаа шүү дээ. Зүгээр тэгэл ундаа уучаад цонхоор өгдөг. Ядаж хүүхд төр ичээ дахиж дүүрэн тий. Тэгэхээр бүгдээрээ одоо ядаж хотын дүүр тэгэхээр байсан. Тэгээ болоод болсон. Ер нь бол хог болоод байгаа хотод бас. Тий бас. Тий. Энийн ирчлэл байх хэрэгтэй байхгүй юу? Тэр уламлахгүй юу соёлтой болох хэрэгтэй болоо тий. Манай Монгол Монгол одоо Улаанбаатарын нийслэлийн маань иргэд бол энд үнэхээр анхаарах хэрэгтэй болоо гэж бодсон тий маань. Тий ингээд шууд ингээд хамаагүй явжсанаа шууд гэхдээ мистери хайж байгаа хүн ингээд дотор өстө үнэхээр барс игээд эвгүй болтго. Тэгээ нада яана ямар эвгүй вэ? Яа ингээд салбит юм бэ гэж болж яваад тэрэндээ хийгээ хогийн савраа гэдэг ч юм уу. Ямар нэг эсвэл тисэ тэ гэр орондоо очиад ч юм уу. Тэгээ яагаад энэ орчин үеийн залуучууд ч гэсэн айгүй тэр талаар айгүй тийм хэрэггүй байл нийтиг айгүй ажиглагдсан. Тэгээ дэрэсэд юм бол ингээд шүснээсээ зогцолч чаддгүй тэр үргэлж шүссэн амаараа дөрөө тасгалж авд юм аа шүү дээ. Би тэр тэр хурал бас аа залуучуудыг бас бодож яваасаа гэж. Бас энэ сэнгэр дэлгэцээр бас ийм болж байгаа чадлын залуучуудтай хамтдаж бас хэлмээр байна. Үргэлж шүссээ хайж явах нь ингээд төхөмжгүй харагдаа байдгаа гэж нэрэл хавууд ч гэсэн тийм. Заавал Бүрний аялагч маань хотод арга болох юм бол хонггүй болох юм сайхан гэрэл гэгээтэй болох юм замаа сайхан засах юм байх. Хүмүүс бас танихгүй жаадаг бүр үшээ нөө бүрний аялагч хаалаа юм нэг эмтэл жижиг юм эмтэл байсан. Ийм хаалаатай. Би яваа гай хаалаатай. Тэгсэн чи өнөөдөр бас өнөөдрийн манай зочноор Монголын гавьяа жүжигчин дуучин бүрний аялагч маань оролцож байгаа шүү. Бас үзчихлээ бас танихгүй юм. Юу нь юу одоо ямар хаалаатай хүн орж байгаа гэдэг. Эхтэй хүн юм уу эмтэл хүн юм уу гэж боддог. Тэгээд тэгээ би бас тэр юу тэр нэг хэрэгтэй хад хэрэгтэй ч юм уу ч юм уу мэдэхгүй тэр сансарт нэг нөхөн гарцгээд байгааг би бас гайхаад байгаа. Тэр нэг чухал биш юм шиг. Тэгснээ тэгээд чухал гэж бодоод тэр яа тэгж тэгтлээ удаад байна. Би там өгөнөөс сонсон нэг ингэж сонсон байхгүй юу? Өөрөө чухал баг тий тэгж дундуур уугаад бид нар ам бол олоод байхдаа бол ундар нугаж байдаг. Одоо бол зүгээр юм чинь шууд шууд хийгээд устгаад явах байхдаа. Тэ? Нөгөн гарцны тухай ярьж байгаа та юм. Юу? Нөгөн гарц яа надад дахиад ороод ирэх юм. Тэ. Дахиад явчлаа шүү дээ. Тэгээд тэр хитрхийн удаашралтай байгаа гэж хэлэх гээд байгаа юм байна. Та бол сэтгэлэн гэргүүр юм. Тэ. Яа гэвэл хүмүүс аягүй хүмүүсдэг. Үнгээр их хүмүүсдэг. Тэр зам хаалтаа лав миний мэд 2 гонсоо болж гин. Тэгээд тэр нэг хийгээд байгаа юм шиг хийхгүй байгаа юм шиг харагддаг байхгүй тийм улсууд нь тэр нэг тэгэл нэг 6 мурга юм уу 5 ав гэл баг хүн амт бараас өргөн нэг бахан том том машинууд нэг тийг гоо тэднэр нэг л байгаа сараагаар байж лээдэг байхгүй юм санхүүжлэн зөксөн гэсэн дуусан шүү надад тийм тэгтээ санхүүжлэлтэй аваад эхэлдэг болов те тэр баг хөдөлжинд 10 хоногт дуусгаар тийм тендерт ялж авчихсан гэж би зүгээр дам сонсчихсан гэхдээ хутлаач гэж магадгүй те гэхдээ тэнд 3 сар 2 сар 3 сар зарцуулж явах шаардлага байхгүй болов те тэг хүмүүс ингэж их төвөг бодож те улам төгжрэл хүмүүсийн нэвтрэл их багт те ачаал их багт ингээд хүмүүсийн бухимдлыг яагаад
үсгэлтэй. Ингээл нэхлэх тойрч ажилдаа явдаг. Тийм айгүй. Хэцүү байх юм. Үгүй ингээл гарч ирсэн тойроод ингээл чинь юм болж байгаа юм чинь олон машинууд тэрий чинь тойрч олон хүмүүст чирэгдл учруулж байгаа тэр компани болон тэр компанийг санхүүжилж байгаа тэр төр үсэг нь тэр тэрийг ойлгож бодолцож байгаа юм уу юм бүү мэд. Урд нь гэрээс хүнтэй болцохдоо 30 минут юм гарддаг бол одоо цагийн юм гарддаг болчиход байна шүү дээ. Тийм үстэ. Тийм. Тэгээ ажиллаа явахын тулд нэлийн тойрдаг тэр хаваар яа. Сайн. Сайн таны юу сонсон юм? Одоо энэ манай наран шинэ вакцины урд нэг аягүй гоё японч гүр байлаа. Сосно. Тэгээ японч нэг ч аахгүй одоо энэ гүрнийхэн талаар одоо миний бодолтой. Гүрнийхэн талаар одоо манай энэ гүр ингээ ашиглаад бид нэг барьж өгч байгаа гэ барьж өгч байгаа тийм. Янгууд бид нар 100 жилийн баталгаа өгнө гэж том бож байгаа байхгүй юу? Нэг талаараа бол үнэхээр японочдод нэг бид нар бас өмшиг тал нь юу нарны замыг аягүй гоо сайхан барьсан шүү дээ японочдоо те. Аа бид нар миний бодлоор бол ингэмэр байгаа байхгүй юу? Нөөдөр тэр япон инженерийн авчираад те тэр техникүүдийн бүгднийг нь аваад тэр замын техникүүдийг аваад тэгэд Монгол ажилчдаа сургаад тэгээд замаа өрөөл манай зам ингээд жил болгоо ингээд те одоо өвдрэхгүй байгаа. Янгууд одоо бид нар Япон хийсэн зам 100 жилийн баталгаа өгч байгаад Монголынх одоо 4 сарын 3 сарын баталгаа өгч байгаа. Тэр газар тэнгэр шиг байна. Тийм газар тэнгэр шиг ялгаатай байгаа байхгүй. Бид нар хүн л юм чинь яг мэдээж хийж байна. Гэхдээ үнэхээр тэгэж байж байгаа гэж би олон хүнээс сонсч байсан. Маш Япон өөртөө нөгөө нэг юм усрааг тий гарал дээр байдаг учраас бүр их гүнзгий тий зарим газар 2-3 мэд ч юм уу маш гүнзгийгээр ухаалттай тийм олон зуун жилийн баталгаатай тийм байдаг гэж би сонсч байсан. Гэхдээ зүгээр баруун Европ юм уу Америк гэдэр бол үнэхээр замаа ур байнга гой байхад нь л гой давхарлал улам гой болгох тийм. Тэгэл улам гой болгоо л гэдэг шүү дээ тийм. Хятад хүртэл замын талаар бол дийлсэн шүү дээ тийм. Зүгтэн харсан үгээр. Тийм. Манад бол тэр замаа муу барьлаа гэд шийтгэл хүлээдэг тийм байгууллаг компани юм уу дарга байдаг ч юм уу гэж юм уу. Тэрийг бол бид нар мэдэхгүй байна. Баярлалаа олсон ч юм уу тийм. Би нэг зурга фэйсбүүкээр харсан байхгүй гэсэн чинь санаа хажууд нэг юм дөрүлж юм уу яаж байна гэшээ биш. Одоо нэг дөрүлж нэг юм байдэн шүү дээ. Зам туслахаар одоо нэг гурван зам байгаа игний байгаа шүү дээ. Тэрийг л хуваасны зам байж талбай малбай урд дөрүлж төмөрөн жижиг жижиг. Чинь тэр ингээд онгойж байгаа байхгүй тэгснэ. Ямар ч орны мэдгүй рекламанд дээрээс тэр онгонгоо хоёр талаараа ус цацраад замаа цэвэрлэдэг шүү дээ. Аа. Манайх одоо хэцүү юм байна. Тэр чинь орны чинь нэрийг хөвчл түшин тэгээд технологи дээддээ байна. Тэгээд энэ аач маажмда ерөөд бол хөгжихгүй байх гэж бас арай хэлж болохгүй байна. Сайн өччихөж байгаа манайх чинь. Гэтэ арай яг орчин үед бол арай л удаашралтай юм шиг тийм. Гэтэ хүмүүсээ сэтгэл дутаад байна л да. Одоо өс төр хүмүүс гэдэг эрдэн ч юм уу бүр улс төрчтэй юм уу энэ улс их орныг авч яваа хүмүүс байд байгаа улсуудын анта ухаан хүрдгөө юм уу мэдлэг болсон хүрдгөө эсвэл энэ хоёр их гүрний дунд тавьчихчаад эрх мэдлээ өөрийнхөө улсыг хөгжүүлэх эрх мэдэл нь байдгүй юм уу эдийн засгийн тэр тийм финанс болдгоо юм би тэр талаас нь ойлгох гэж би тэгээд чадахгүй бидний хөрөхгүй байгаа шүү дээ тийм одоо бараг альсаар нь л явах гээд байгаа шүү дээ ер нь тэгтэл гомдталтай яагаад энэ 2-3 сая хүнийг айтаахан сайхан амьдруулж болдгоо юм болоо гайхад те манайх үнэхээр цөөхөлж штэ те гэтээ хідэн тэр бом хідэн юу 10 сая хүтэн хүн амтай уус орон гой хөгжөөд тийм уур бухимдалгүй нийгэм байж болоод ах те манайх хөгжихгүй ядан болохоор зэрэг бүгдээрээ ууртаа бухимдалтай те би өнөөгөө дандаа хар яар гэж харцдаг өглөө гараад би энэгаа тэгэл замын төвчлөөс одоо сайн сэрийн дугаар ингээд өөрчлөгдлөө штэ ингээд сэрийн дугаараар явдаг боллоо энэ таны бодлоо төгжрөө юм байна уу зэ багссан байна уу? Надад бол таалагдж байгаа юм. Зүгээр байна уу? Үнэхээр их таалагдж байгаа. Аа төгжрээ үнэхээр багссан. Манайхан бас энийг бас ойлгодог болчих. Зарим нэгэн усууд нь бол дугаараа өөр машиныхаа дугаарыг олж мэлж хийгээд авилгахгүй цан гаргаад байгаа ихээс. Тэрээсээ ш бол бас тийм гарсан уу бас. Ер нь тийш гарч байгаа шүү дээ зарим бүтээгээ тэгэл байгаа. Тийм. Миний хамгийн инээдтэй тэр гэр бүл дээрээ найс гэр бүлэрэл нөгөө нэг ижилсээ дугаар авцсан ус инээдтэй үдээр багч юм. Хүнээр Монголдэр нэр трийг багч гэдэг байна. Тэр бас нөгөө нэр Монголдоор байгаа юм шиг номераар байгаа ч гэсэн нэг гэр бүлэрээ аав нь хүү нь эхнэр нь адилхан төгсгөлтэй дугаар аваад тийм. Тэгэнгүүт бүгдээрээ багч.
Яа чи тэгж хэлж байгаа юм? Тэгж. Хашин жагч гисэн тэгээ. Сонгоч гэж ярих нь таалагдахгүй. Таалагдахгүй дээ. Гэтэл энэ жазгүй юм шиг тийм. Инээдтэй дээ л та тийм. Тэр бөө мөнөр гарч ирэхгүй. Одоо жишээлбэл зарим нэг нь болохоор одоо хамаатан задаг машин сольж унаж байгаа шүү тийм. Ажилтаа их ажилтаа нэг нь за түр нэг авчаа маргаач тийм гэж ярьж. Гур байтга зарим нь найз нөхнөрөө ч гисэн гисэн юм. Сайн нэг их зүйл аглах. Фэйсбүүкт дээр зургийг нь авцсан байлээ. Тэгээ 6 цаг үед их чинь хөдөнөөс ирээд зүгээр их чинь шинэ машин аваад номер нь ингээд хөдөөний дугаараа хотын дугаар болгож байгаа байхгүй. Тэрийг өөрөө одоо 6 цагаар аглах гарч ингээд тайлсан байгаа. Тайлдаад авч хахад хүмүүс энэ дэс зураг аваад авцсан. Тэнгүүтээ 46 дүүсийн дээр протокшнээс үжиж чи аглаа. Номероос солидоо одоо тий. Дурлагийн хүн биш ингэж болохгүй гэдэг. Манайхаа хоорон удаа нэг тийм ангилах доор нас өөрөө юм ицсэн байдаг. Тайлбар энэ манай тий эгчийн юм хөдөөс ингэ солигдсан ба миний төлөөс тэт тэт дугаартай гэдэг. Аа. 60-60 гэсэн дугаартай ч таглаа байх гэж. Тэгээд нэг тайлбар өгсөн байлээ. Тэгээд оо муу чимээ айгу хурдан дохтдаг тий. Сайн чимээ. Бас дохтгүй штэ. Тий. Одоо ус төр яг гуруулаа болж байгаа. Урлаг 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 бүрэн хэлийн зэргийн хэлийн зэрэг одоо хичнээн жил болж байна. Тоогоо алдсан гэхдээ. Тоогоо алдсан. Дараагийн санаас 2004 он хүртэл ажиллаад тэгээд нэг 6 жил аюу байсан да. Бараг 7 жил шахуу. Завжчихсан. Тий, юу тэтгэврээ тогтоолгосон юм чи. Утаа дүүнтэй. Тий, яа гэвэл цэргийн хүмүүс чинь цэргийн аа залуудаа гарч. Тий, цэргийн эмгтэй цэргийн албаагч чинь бас 20 жил албаагад тэтгэврээ гарч болдог байхгүй юу? Тий, тэгээд дээрэс нь юу хосол дуусахдаа 20 жилээр гарч болно. Тийм учраас юу тэрийгэ баримтлал. Бүрэн шүү дээ, ямар ч хэлтэй үлээ. Ахлагч. Ахлагч юм уу? Тий. Бид нар ч уран бүтээлчдэр юу офицер болдгоо байхгүй юу? Я гараманда. Тэгээд тасаа дүүлээ. Тасаа. Чиг амт чичэн тадас осоо чичгэдэх үү? Тинчээ жоохон жоохон төгсөн. Арай болоо гэж. Арай болоо гэж. Тин жоохон осоо жоохон мостгоч. Оо таач дүүлж нилийн удаан зэргийн байгуулалт ажиллаж байгаа юм шиг. Тэгээ одоо буцаад ажилд ороод 2 жил гарсан болж байна. Тий. Гэхдээ сайхан байгаа. Юу ганцаараа уран бүтээл хийх юм одоо сайн сайхны хэцүү үзлээ хамт олонтой байхны байхын сайн сайхныг үзлээ. Тэгэд үнэхээр юу хамт олонтой одоо энэ олон жил нэгэн байгууллагад хамт олонтойгоо ажиллах нь үнэхээр сэтгэл хангалуун байдгийг. Тий. Яггүй. Тэгэд мэдээж одоо тэгэл үргэлж ингээл нөгөө нэг хүмүүс ярьдаг шавар хаагаал те хоронтой бүгдэлчих юм одоо залуу хүмүүс цагаа тавихгүй байх нь бас тийм таатай биш л байх л да. Зүгээр тэгтээ манай ч болох юм бас тэгж юу боддгоо юм шиг байлээ. Бид нар чинь их онцгой чухал үүрэгтэй чулуу учраас бид нас энгийн урлагийн байгууллаас арай ондоо одоо их орныхоо 408 зөвхөст яг л одоо яг Монгол улсын хилийг Монгол улсын оршин тогтнож байгааг баталгаажуулж байгаа тийм хилчин дайчдад үйлчлэг ийм онцгой үүрэгтэй чуулгаа. Аа. Одоо бас нэгэн одоо ингэ цэргийнх чиж байна, цагдаагч юм надад одоо бүгд чуулгатай болчих тээ. Бид нар бол бүгд дуучтай болсон байгаа. Дандаа шинэ залуу дуучтай болж байгаа. Тэгээ одоо эмгтэй хүн одоо цэргийн одоо яг ирчүүд дунд ажиллана гэдэг чинь бас одоо нэг маркт. Одоо хаанаас нэг цолтой болоод ингэж авьж байгаа шүү дээ. Та нар нэг марс тактик юм уу өлтөө ганга нөгөө нэг цэргийн юм таа. Гэхдээ норматив биелүүлэх үү? Тийм, норматив биелүүлэн тийм. Тийм, хин юм биелүүл. Биелүүлж байна. Ялгаагүй ш цэргийн албаа хаагчлал цэргийн албаа гэж. Тааш дуустай амар удаа хэлэн зэрэг ажилласан юм шүү дээ. Хүмүүс ажиллаад нэг бодхоор бид үүдэх. Аниг одоо ингэ дуудангууд юу гэх ахлахлах сүрнээ гэхэл би ахлахлах гэж. Би ахлахлах гэж. Мал цааш түү. Яадгүй. Мал биш дэр зэрэг тоогод. Нөрөө таахэр маскэр таахэр би байлгач дэр гэдэг шиг. Ашин шаг дэр гараал гэдэг шүү. Аа. Тэгэхээр таныг бас тэгвэл би ахлахлахч бүрнээ хоёр. Уу ер нь тийм штэ. Аан дэр орой тоогод явдаг штэ. Тэр нөгөө одоо нэг хадлахын дуусан сайн байна уу ээ чээ сар авчилж хаар тэн чи бас
Орон тоо гэдэг чинь бас та өөрөө мэдж байгаа шүү дээ. Хитэн зэрэг одоо дайны үед хитэн зэрэг өгсөн тий, хитэн зэрэг амьд байна тий. Ингээд одоо шинийт одоо бүрэлдэхүүнээ одоо бид нүс чи одоо мэдээл маркер болсон шүү дээ орон тоо. Тэгээд хамгийн гоё нь дуу орон зугаалах хийгээ дуулаад их орноо санаа тий, зарим нь ээж аваа санаа, нутгаа санаа дуулдаг шүү дээ. Тэгээд би өөр чи яг хүн таруулах хаасан шүү дээ. Тэгэл тэрэн дээр бодлоо сайн байна уу ээжээ гэж шүлгийн заадаг энэ үнэхээр гоё айтаа тий. Үнэхээр ээжээ гэж санаж байгаа юм. Тэгэхээр үнэхээр сэтгэлээсээ дуулдаг байхгүй. За орой нугалах дуу алхаад маш их алхаа сайн байна уу ээчээ гэд амнууд үдээ анаа дуулгууд 2 3 шанаа орж ирэл дүүф гэл дуул чангадууд халуудан дуулахгүй. Тэгээ нөгөө дуугүй чинь бүр сорив. Аа зүгээр чанга дуулсараа юм болгоо. Тэрийг найз нөхдөд яхаа өнөдр үддэг байхгүй. Тэгдэг юм уу? Тийм шүү. Шин зэргүүд чинь дуулуулах гээд хаал зэргүүд чинь нүгэн тань маань мажигшаал дуу татчих ботаа гэдэг чинь сахилгууд чаас хатгатчихж байгаа юм чи. Тэгээ нөгөөдөө биднес чинь өөртөө дуулахгүй. Ангид чур яга дууга чанг дуул гэдэг. Тэгэнгүүт биднээс чи нөгөө дууны утгыг алдчих цодоо хийчих. Чагсаал дуу маань хоёр жилгүй ээжээг. Энэ гатгарын нэг төрөд. Энэ дарамттай юм. Тэг тийм шүү. Яг одоо энэ дарамт хүчлэлтэй нөө цэгэл паг хаана гэдэг чинь ер нь бол олон ирч байгаа. Хүмүүж үж ир хүмүүж. Ганц хүчлэлтэй ганц нэслэх бол иймэрхүү юмуд бол байх ёстой таахгүй. Тэгээдээ л нөгөө одоо манайхаа чинь гэвэл цэрэг хэрэлцэд очиад алуулан задуулан нэстэй ядаргаа юм болно тий. Ер нь бол ер нь хүн болоо нэр хүн болоо л ирдэг шүү дээ. Задуулахгүй зохиохгүй нүдүүлэхгүй хаана яд юм бэ? Тэгээ манайд цэрэгт нэг одоо яг өндөөлх нэг гокийн захирлын хүүхэд. Оо утас муцтай дэрсэн юм. Алан бааж ийлээ. Тэгсэн чинь утас муцтай. Аа тэгээд уцаараа шууд ярина. Аав ийж байгаа юм. Чөлөө аваа явчихна. Тэгээд юу би энэ өгөрчэй гэдэг юм танд кембап хийж байгаа. Аа тэгтээ үүснээс өрмөөс. Тэгээ үүснээс өрөө юу нэ ян янзар хийчихсэн л тэнэ. Хям ям ян янз хүн өөрөө өгдөг гэдэг юм дэ хийчихтээ. Би нэг гарын дарах материалаар л хийчихлээ. Би ч гэсэн бидний хаал бол их л гоё болж байгаа шүү. Тэ өнгөнөөсдө солиотой. Тэ. Хатаг бослоод жоохон өнгөд нь тэр байцнаас том том томор нэг гэдэг тевсч тэ. Өөртөө жоохоод идчихэ тэ. Бүгд нэг. Бүрэш үүтэ ихэс хитүүлэн юм бэ? На уг нь 11 үлээсэн. Би их үлээм ш, тий. Тий. Айлын? Та дундах гэсэн. Олон хамгийн том. Би бол тий. Өвөө эмээ дээр өссөн хөх, тий. Тий. Тэгэж байгаа юм аа. Тий, нэг гоцаад очихгүй. Очих. Йоо, отог нь. Чи тэр чаа эргүүл юм дээр нэг одоо тэ 11 үлдээд эсвэл 10 удаа төрдөг чуул нь гоё тий бүр нэгч. Улс орнд хэдий одоо хүн амны тоо нэмэгдсэн тий. Тий. Ер нь бол дэгийн үеийн усуд манай аав хэд бас 11 үлдсэн шүү дээ ер нь. Тэгэл ер нь аяг амбул олоолаа тэгэд одоо бодохнаа бас амбул олоолаа хүмүүс аяг хамарч юм шиг тий. Тэгээ Монголын нийгмийн зах зээлийг бодохоор аягүй олон хүмүүс хэцүү юм шиг. Төнгөтэй олон хүмүүс одоо бидний залуу хүмүүсийн хооронд яваад манайд нэг зарим 3 хүмүүстэй болоо тэг 2 хүмүүстэй болоо 3 хүмүүстэй болооч. Тэгээ аа яад амьдраад болж байна гэхдээ нөгөөд нь хоорондоо инээдмэр залууны зоргоор амьдарч байгаа л да нөгөө нийгэм дээр аа насны бүхсэн жаргана өгшөө ингэ тэгэл хүүхдүүдтэй юуж байгаа тул тэ насны бүхсэн муугаар ярьчлаа шүү. Баяр нь ер нь бол хөл ууж байгаа айгүй олон хүүхдтэй байна гэдэг чинь ингээл хүмүүс хооронд ярьдэн шүү дээ жаргана гэж ярьдэн шүү олон хүүхдтэй хүмүүс тэгж ярьдэл. Тэгээх үед ч гэсэн 11 12 бол ерөөсө хэвийн тоо. Тэрс тийм амар одоо л бол 11 12 гэж ярих юм бол юу вэ гэдэг гайх шүү тэ хүмүүс. Тэгээ дундх аа хамгийн том. Тий хамгийн. Яг нэг өгөөд тэгээд төрдөг болсон. Бүгд хэдтэй заа. Аа тэгээд шууд эмчтэн байжид өгдөө болоо. Сүрнээс чи хүүхэд нас хаана уу? Би өгөөс удаан матар төрсэн. Тэгээд. Хүүхэд нас чада ингээд цэцэрлэгт яваал бас л нэг бусад хүүхдүүд байтал. Манайх энэ шаардлагаар байсны энэ хавар песин гэстэ. На энэ үү? Одоо манай тэр зурд байгаа. Аа. Тэгээ сүн годомж энэ тэгээд би ихтэй бүр төрхэн сандэ. Тэгээд арай нэг ухаарс үеэс бол энэ гантангийн дэнж дээр байсан. Бас гэстэ. Манай бас байсан. Тэгээ хашааны завсраар дандаа хүүхдүүд харж идэг. Манай аав ээж хоёр чинь нөгөө нэг дүүнэстэй бүгдээрээ өмнө говьд. Аа. Амьдэрдэг аав мөс төгсөд
Мөн говь даваар хуваарлагдаа тий. Тэгээд гэр бүл аваа явсан. Тэгээд би болохоор өвөө эмээ дээр үлдээд. Тэгээд өвөө эмээг ирэх охин болсон л да. Тэгээд ганцаараа болохоор зэрэг жоохон ганцаардаг тий. Ирэх дураараа тэгээд айл хашаа завсраар ингээд дандаа хүүхдэд харж дууддаг. Тэгээд зөндөө их тоглоомтой. Тэгээд хүүхдүүдийг оруулж ирээд өвөө эмээг айлтай охин юм чи тэгээд хамгийн мөхний ахуулдаг. Орсоос юм ирдэг байсан тий. Аа. Орсоос тий. Одоо би боддгийн тэр үед орсоос ирдэг байсан алим метр бол ерөөсөө авдар нэг 2 3 хийцэн байхад ерөөсөө цаас нь боож боогод ихэдлээстэй авдраар нэг тагийн ахуул өстэй маш сайн юм шүү дээ. Гоцгойд гоё юм нэртэй анхаалдаг. Одоо боо. Гараа нь шусгаж тийм гоё. Алим ахуут алимны бас маркетинг гарцсан байл шүү нөгөө. Цорч борцтой шүү дээ. Нүгүн хэмд оруулаад ингээ гэлгарууд нэгэ дайчдаг. Байна. Супермаркетроо зөөн ч гоё ялан биш аваад үзэн бод дотор нэг хохоо морхоо идсэн гэсэн гэсэн. Нуугаад байдаг. Хатаа юм гээд юм нарийн модод байж шүү дээ. Энэ жоохон муу юу байна? Байц авсан. Энэ хамгийн үдэг нь явсан шүү дээ. Энэ энэ нөгөө нэг яг үнэндээ хэлэхэд ороодөг байц ороодгүй байц гэж хоёр анзаа дөх. Түүн шууд атга хайштай шууд бодоод байгаа юм л идчихэ л та тийм үстэ. Тийм байна. Энэ тэгэхээр ингээч татраад байдаг байхгүй. Ороодөг байцаа ороодгүй байцаа гэж хоёр янз. Кимбабны. Тийм кимбабны. Энэ нүн ороодгүй яг нүн. Оо би ч болохоо тэр хаалт ирчээд хийдэг. Өөрөс ихсээс арай дулаан энэ аль байна гэсэн энэ байна гэдэг. Тэгэхээр тэгдэг байхгүй. Би бол энэ кимбабыг яг үндэх насаараа гэж бодлоо ярихгүй бас. Гэртөө байга. Тэр нэг аа. Америк айдл гэдэг үү чи. Америк шүтэн гэдэг. Тийм. Тэрнээ нэг нэг жоохон охин орчод дөрөв настай охинд болчихсон. Ор дуулсан байхгүй аюу гоё дууллалт. Тэгээ чи хэзээ нэгэн дуулсан байх гэсэн би насаараа дуулсан гэж байгаа юм. Тэр нэг нэг хэл харснаас эхлээд дуулсан дуулсан гэдэг тийм. Шаа на хийж үтсэн. Тэгээ болохгүй. Тэр махад нэг хоёр дахь гол. Аюу баг. Тий хоёр давхраар. Хоёр давхраар хийгээд үтсэн. Чи хоёр одоо нэг бас үдцэд бас тайлбарж өгөөд ярихад энэ кимбабыг бас дотор нь хоёр янзлаад хоёр юм юутай гэж тэгээд энийг одоо нэг кимбаб хийхийн тулд би нэг хурд нь бас нэг тогоо хийчихсэн болох юм бас нэг жохон мэдлэгтэй ч юм уу мэдлэггүй ч юм тэгээд энэ чинь ийм барзгар нь гөлгөр гэдэг байхгүй гөлгөр ийм барзгар хоёр янз энэ өөрөө давстай тэгээд барзгарын татгаж байгаа нэгж харуулад нөө дээр нь будаа тавьдаг байхгүй. А гөлгөр нь бол гадаараа үлдээд тэр ингээд эргүүлээд ингээд бацдаг. Тэгээд тухайн зориултын нөгөө нэг юм эргүүлдэг юм. Дотор гадаргүй юм бац. Тийм дотор. Тэгэхээр эн чинь болохоо шууд задраа задраад байгаа байхгүй. Тэр би нэг юу ач гой жижигэн гэрчээд тавьчих. Баар. Цаг хурд л явцгаа нэг цаг болцсон байна шүү дээ. Тийм ээ. Одоо 30 минут дараа зүйл дууслаа. 30. 30 одоо ирсэн юм даа. Цаг хөргөж бодлоо ирсэн. Одоо тэний уран бүтээлүүд одоо ямар ямар студ продакшнтай хамтарч одоо шинэ уран бүтээлүүд хийж байгаа шүү дээ. Ер нь голдуул анир дээр. Анир студ дээр хийгдэн тий. Зарим уран төрүүчийн CD-ний ихэнх дуунууд нь Дашкин Nature Sound дээр гарсан байгаа. Тэгээд ер нь жоохон холим би яг нэг студиэр хийж амжтдаг юм аа. Тийм. Олон санаа гэдэг чинь олон гоё юм аа. Тийм. Арай өөр өөр нэг 2 юм уу 3 студиэр. Тийм. Одоо тэгээд нэг одоо жишээлбэл та бол нэг ганц бид дуучин гэж явж байгаа шүү дээ. Уран бүтээл гарах юм мэтэл чинь. Жишээлбэл одоо хамтлаг дуучдээс хамтлагаараа ингээд мөнгө төгрөг олё гэж ярьж шүү дээ. Одоо жишээлбэл 4 5 хонд болдог гэсэн мэт бүүнөр монголч клип бүүнөр монголч дууныхаа яг бол тэр студийн тэр том мистерд мөнгө өгөгээд ярьдаг. Таны хувьд болохоор яг энэ асуудлыг мөнгө төргийн асуудлыг одоо яаж шийдэж та дан өөрөө шийдэж чинь үү? Уу зарим дундууд чинь спонсор байдгийн. Дихэнхтэй л өөрөө л олсон мөнгөөрөө шинэ орон төлөө шүү дээ. Гэхдээ яг клипний тоод бол үнэхээр тэр финанс асуудал хүндэлтэй. Тийм ер нь амаргүй. Ер нь бол бид нар л гэж яг бор зурхир хийгээд байгаа бид нар чинь бас нэг алдаа амжилттай болсон байхгүй тий. Бид нар одоо хүмүүс одоо үзээ. Би уран бүтээл хийчихээд хамаагүй амжилттай аюу хэвчээ. Тийм шүү дээ. Тэгээ хүмүүс одоо ингэж ярьдаг байхгүй. За ингээд дуучид үжилчээд одоо ингээд телевизэн үргэлж гардаг усууд ингээд амар амжилттай амар машин бол амар амжилттай амар л гэдэг юм шиг. Одоо манай Монголын нийгэм маань юу байгаа юм лээ тий. Бид нарыг бас нэг яг дэмжих хүн байна, дэмжихгүй хүн байна гэж нэг хоёр ялгаатай юм гэдэг чинь хоёр ялгаатай байгаа шүү дээ.
бид нар адилхан л ардаас амьдралтаа босод байгаа хөөе. Өнөөдөр бас нэг яг үндэл бид нар ингээд нэг маам зохион байгуулж байхад л ингээд хүмүүс мөнгө өгөөл авдлаа шүү дээ. Дуу дуулаад ингээд мөнгө төргөөл авна. Тэнгуудаар энэ мөнгийг одоо юу гэж зарим нь одоо нэг харамлж өгдөг ч юм уу тий. Эсвэл уран бүтээлээ зарцуулаараа шүү дээ. Ясам дээр бид нар тэр мөнгийг аваад уран бүтээл зүүүлэн бас хойж гэр бүлдээч бас зарцуулж байгаа. Өнөөдөр ч бол бидний бас нэг хөдөлмөр واخхой юм. Тэр хүмүүс таалагдхын тулд бид нар уран бүтээл хийж өдөр шөнөгөө явж гин тий. Өнөөдөрхөө та өнөөдөр таалагдхын тулд өнөөдөр өчтөрчөнгөө дуусан хаалаас өчлөг байгаа واخхой. Өнөөдөр энэ хин огёрч таалаг хурж байгаа шнь өндөр тийм үү? Хамгийн гол нь бас нэг өнгөө идэл гэж байдэн шүү дээ. Тадас танилын үрэ гэж байдаг. Бид нэрэнд бас буруу шаардаг واخхой тий. Тэгэл одоо шинэ төр маш танил найз нь байх тусмаа өгнө. Олон дэмжээ тий. Тэр дэн дээр харин ер нь ингээд гүрнээ хэрэгчийг таньдаг хүмүүс байна уу? Эсвэл тэр таньдаг хүмүүс байна уу? Тэр чинь тухайн одоо нэг байгууллагын шинжилмэл болоод гуугаад дуулууд тий бид нэр чи очиод өөртөө одоо бензин хийгээд юм уу тий эсвэл такси бариад очиж байгаа тий чинь. Ингээд уучлаарай тий уучлан дорно. Зүгээр бие бэлдэж байгаа. Тэг хөлийн хөдлөөр бол банк шүү дээ. Гэв хөлөд юм хөтлөө гэдэг нь тодорч дэлгүүрээс бол 2 жилийн цамц аваад тэгэл очдог. Тэр мэтэрч 30 40 мянган төгрөгөөр нэг цамцыг авч байгаа. 80 мянган төгрөг ингээл хай юм тийм эсвэл 80 мянган төгрөгөөр ингээс хүүхдээ хөлгөний ордонд нэг хэд тоглуулсан дээр юм дээ. Тэрнтэй адилхан тийм цаг өнгөөдөл гэж юм байхгүй анд тий. Найз нөхдөд бүрээ одоо бас арай өөр болж илээ. Бас хүмүүс жоохон ойлгодог болсон юм шиг байлаа. Тэгээд бүр ч илүү ойлгох хаалта. Та одоо шилэл амдэрлаа гэдэг одоо дууг хийлээ гэж одоо хийлээ ч гэсэн одоо 92 онд хийсэн гэж таны хэдэн настай байсан? Үтгүй. 20. 20 эдтэй л байсан. 20 эдтэй л 25, 24, 3-тай. За 25-аас доош чинь. Урлын хүн бас юу шүү те. Яруусан хөшөрхгүй бас нөгөө юу гэдэг чинь байна. Ардын багш нэг хөшөрдгөө шүү дээ. Багш ингээ харахад яг бана багш ингээ яг тухайн 10 жилийн хэрэг байгаад байгаа байхгүй. Амнаа бас урлагийнхан бас сэтгэл байгалах. Одоо бүрнээ хэрэгчийн хувьд яг юу сонсч үссэн бэ? Одоо наала багач чууч юм уу те? Тий. Би түрүү ярьсан шүү дээ нөгөө миний шүтэнэнд бол тэр нандаа гэж хэлсэн. Аа Монголын. Аа Монголын. Тэгэл тэр оюун чимэг. Тэгэл би насан тогтны хад оноодыг сонсдог байла. Бас арай сүлд ирсэн. Тэгээд нөгөө л галхуу ах. Тэгээд энжин болом тэд нар чинь би яг шүтэмшэр сонсдог. Тэгээд дээс нь Пугачёвыг мөр улаан фэн. Уга одоо тэр миний тэр залуу байх үеийн Пугачёвыг дуунуудыг баг бүгдийг нь мэдэн дээ. Тэгээд урын санд одоо хүртэл 2-3 дуун дуулагдаал явж байдгийг. Аала Пугачёв гэснээс аала Пугачёв ч одоо баг тал урж байгаа бохоо тий. Би тэр талаа сайн мэдэхгүй. Энэ 60 гарцсан. Амжилтсан 60 гарцсан. Гарсан. Тийм. Тэгэхээр бүр тэгэх нь сайн нэг Оросын нэвтрүүлгээр бас орж ирэл МТ Арц гээл алаа болж орж ирэл айгүй хөвчөрсөн байлээ. Гэтэ нүүн чиний нүүн хөвчөрсөн ч гэсэн нүүн яг нэг бүрнэг ийм зам төрөлхийн тийм зам нэг ч тийм бүрнэг байхгүй. Тэгэл хаанч гарсан дуулсан ч юм антны зэрэгдлийг өөртөө аймагт татчих чаддаг. Тэр гахамшигтай чанар нь бол байж л байгаа хэлтэ мэдээч. Алаа болж томоо том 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 том. Филипп гэхэр авч байгаа аалаа багжиг ашиглачих тээ. Хүмүүс тэгж ярьдэн шин. Тэ залуу сайхан махтай ингэж аалаа багжиг нөхөр гэж явж явж ирсэн аа. Тэнэгтэж байгаа аахгүй Филипп. Саа тэгээ. Одоо юу зүгээр урлагийнхаа дүүнэртээ сургамж хайрлахад танд одоо зөндөө одоо урлагын гардаг гараад ичлээ шүү дээ. Манай баг хүүхд төрөөд одоо манай баг охин бас дуучин болсон шүү. Дуулгүй ингэж байхаа болилоо шүү. Тэгтээ цаадад шин доод үеийнхэнтэй танд одоо яг сэлмээр байдг уу гэх юм уу те? Юу, уран бүтээлч. Тий, уран бүтээлч гэсэн үг үү? Тий шүү дээ. Доод үеийнхэнтэй. Одоо тэгэл магадгүй одоо би өдөр ингэж одоо миний өсөлтөрсөн тэр өсөж байж дуучин болсон үеийнхээс цаг үеийн бүр тэнгэр газар шиг өөр болчих учраас одоо юу гэж хэлмээр юм те? Одоо чи хөөр чанаруудтай шүү дээ манай дууч чинь бидний үеиг бодоход бизнес сэтгэлгээ нөгчсөн. Тэгээд сургууль одоо нөгөө нэг школ гэж ярьдаг шүү дээ тэр одоо тэгж дуулаач бэлтэж байгаа сургууль бас илбэг тий. Тэгээд хүмүүс тэр сургуульд одоо мөнгөө төлөө сурж байгаа хүмүүс өөрөө л яаж зүтгэж сурнуу тэр их хэрэгээрээ хүнээс багшаасаа юмыг авч одоо мэрэгчлээ одоо ямар төвшөнд одоо тэр эзэмшгэ өөрөө тодорхойлно тийм шүү дээ. Тэрнээс бол одоо зөвхөн л багшийн хэлхийг л хүлээгээл одоо ингэ нэг анхаахад гэдэг шиг тэгээ байх юм бол тэгээд нэг явцгүй л болно шүү дээ. Тэгээд тийм учраас би одоо орчин үеийн
дуучдыг одоо бас их юу гэдэг таалдаг. Тэгээд яа гэвэл их хөдөлмөрч байхгүй гүдэг. Одоо тэгэл зарим шүүмжилдэг л дээ ганц хоёрхан дуу авч дуулчаал солины тэргүүний болчлоо гэдэг. Тэгээд тэрийг одоо тэгж тэгтэн хийл болгож чаддаг нь бас тэдний бас хөдөлмөртэй ачин чанар. Тийм учраас би залуу ихнийгээ бас л яг л энэ уухгүй одоо хичээнгүү те дууны урлагийг хөгжүүлэх тэгээ өөрийгөө хөгжүүлэх тал дээр одоо уухгүй хөдөлмөрлөдөг юм байхас л гэж хүсдэг. Тэгээ бас дээрэс нь бас их хүн шиг хүн байгаасаа те хүнлэг байгаасаа одоо өөр юу гэх вэ? Тийм л одоо хүсэлт ээ. Тэрнээс одоо өөр юу хэлэх вэ? Таны хувьд бол баг шүүмжсэнгүү шүү дээ. Зүгээр сайхан. Тийм шүүмжтэй талууд байдаг баа. Жишээлбэл болдог байхгүй юу? Одоо жишээл таны судлаар урлагийн үнэхээр одоо хүндлээ тайзан хүндэлдэг тий. Танаас чи би одоо сайн ингээ сэлгэн маягч дээр тий ингээ уулзаалахад юу шиг л ингээд одоо тийм бидүүс бол хамаагүй очивол баг эмгтээчүүд нь те шууд одоо шин залуу эмгтээчүүд дуучсан чинь шууд очивол тайзан дээр ингээ хувцтайгаа гарч ирж дуугадуулж хүмүүсийг байцчаа гараад явдаг те. Тэгэхээр сэлгэн маягч энэ чинь одоо будаж байгаа. Одоо таарч чад яг тэгдэг юм шүү те. Буудан тайзны будал тийм те. Дээрээс нь хувцаа те плаж те. Тим хүмүүс нь. Тэгээд эргээ хувцаа гарахтаа хувцаа солино. Хат хувцаа өмснө. Тэ? Та дагалттай хувцаа болоод амдэрлэг хувцаа өмсө гарна. Ингэр чинь зэрэгтлэг бол маш хөндлөж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр тийхгүй болохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Маш тийм зэрэгтлэг гэдэг чинь яг тэргүүр л тэрийг би яаран таны хэлхий болоо гэж бодсон ч яаран та. Аа тэр. Тэр нь тийм одоо дуусах ховор шүү юм одоо манай эмэгтэй дуусахдас бол. Тэ? Аа гоо одоо миний харж байгаа бол юу эмэгтэй дуучт бол миний дотор бол бүгдээрэл тоолтой говцтай гардаг та. Их хөвчлэн. Аа тэгтээ pop rock гэх юм бол. Тэгтээ бид нар амьдралдаа тийм нөө хит гоё явж байгаа болохоор зэрэг тэрэндээ сэтгэл дүүрэн хангалуун байх юм байна л гэж бодож штий. За. Дуулах нь илүү чухал гэж бодчих ч юм уу? Уцнар нь чухал биш гэж боддог юм уу те? Тэр үед тэгтээ зэрэглэлийг бол дээ зэрэгээр хүндлэх ёстой. Аа таны одоо дуу өөр тухайн бичгийг одоо хаана хийжсэн бэ? Одоо яаж хийжсэн бэ? Энэ ерөөсөө Монголын радио дээр л ганцхан дэр мөнцөө метр нэг энэ сүлдэн дэр Монголын радио дээр нэг хаян хэрэгэд одоо урлагийн сэтгэлтэн эмгтээга тэр эмгтээлэр нь голдоо. Хийдэг үсэн. Бичдэг. Ер нь тэгээ нэг засвар гэж ерөөсөө баггүй. Тэг яг л. Тий. Аа тэгэл жоох энэ тэнд алдвал дахиад эхнээсээ яв. Тэг. Сэлэн Макс компьютераар асуулт ирсэн байт. Нэг ярьж исэн өнөөгч. Хүмүүс дуу ингэ дуулдаг гинэ. Хэ? Дуу бичлэгт ордог гинэ. Хоёр дуулаад за болцоо мэдөө. Тэг яваад өгчдөг гинэ. Тэгэхээр энэ чинь бичлэг дөрвөн хүн чинь шал ондоо шүү дээ. Одоо дуусах чинь болохоор одоо чинь pop mob-ийн бол нэг дууны нуглаа яг гэж тэг нэг одоо салах гэж юм уу те айгуу удаа дахиж бичлэгт ороо дахиж 23 цаг болдог гэж байгаа байхгүй. Тэг. Гэхдээ яг үгүй тэр одоо тэр зүгээр л яг тухайн нийгмийн хөгжлийн чимэн тэр хувьсал тэрийг одоо тэгээд гарах гэж байгаа. Тий, урдахта заавал ажиллах гээд байх шаардлагатай байхгүй гэхдээ бол одоо илүү юм бүх юм ямар болчих вэ? Тий. Одоо ийм юм хийе гэвэл тэр нь гараад ирчих. Тий, амар болчих. Тэгээд юу засчих болдгийг юм заавал тэгээд цаг зараад эхнээс нь заавал яваад байх юм шаардлага. Тэгэхээр талаас нь зүгээр нэг үгээр нь салгаад. Тий, ингээд нэг үгээр нь салгаад нийлүүлээ тэгэл ойлгол. За хүмүүс бүрнээ хоёр гэж байгаа дүнлэл дээ. Үнэхээр хүн шүүмжилдэг бас нэг сайхан одоо юу гэх юм цаахан энергитэй энергитэй хүн байна. Бүхүүлдээ одоо таа. Алийн асуудын болт талаас нь ч юм уу сайн сайхан талаас нь харахыг илүүд үздэг л дээ. Тий. Одоо яагаад энэ хүн шагнуулчих үгээл ингээл гашлаад ингээд би хооронд юу сайн байгаад одоо энэ хүн ийм амжилттай төрсөн болоо гэдэг талаас нь бодох туртай. Ер нь миний бодлоор бол хүмүүс дандаа бие биегээ хараад инээмсэглэж байгаа байхсан. Ингэж утдаг. Тэгээд ер нь нийгмийн хар талаас нь бодоод хүн өөрийг өөртөө яваач юм боёо. Тамиг хүн өөрөө өөртөө л бүтээж авдаг гэж би сонссон л да. Тэгээд хүн одоо энэ л да одоо ингээд зурвасхан
богинохон юм шиг атла урт урт юм шиг атла богинохон энэ ингээд хүний биеийг олж төрөөд ингээд амьдрах энэ хугацаанда чанартай сайхан сайн сайхан сэтгэлтэй тий хүнд тусласандаа сэтгэл хангалуун баярлж авдаг иймэрхүү байх юм бол одоо хүний нөгөөтэй амьдрах энэ амьдрал илүү гоё гэрэлтэй гэгээтэй амьдраад өнгөрөх юм болов гэж би бас боддгийн. Тэгээд би бас тэр тухай хүнээр зал өөр ихэд нэг амьдрах ухаан нэг хүнээр бас заалгач байсан. Тийм тэгэхээр зэрэг тийм имийг олж сурсандаа би айгүй баяртай байдаг. Тэгээд байгаль дэлхийдээ баярлаад хүн бүхэнд ингээд би тааштай ингээд баярлаад тий энэ телевизэндээ баярлаад энийг сонсож байгаа бас үзэгчдэд баярлаад бүх юмд одоо нарандаа энэ уул усандаа талархаад ингээд явж ивэл өөртөө жаргалтай тий. За тэ бас манай үзэгч маань бодож байна. Одоо манай бүрнөө хэрэгчийг танихгүй байж магадгүй манай мус гавьж үзсэн тооч бүрнөө хэрэгч маань олдсож байгаа шүү. Хоолоо ясам дээр сайн бол цугаас өссөн хүмүүс байж болно шүү дээ. Хоолоо сайн гэж юу яа за танихдахгүй өчнөж байгаа нь ачаал ажил ачаалтай байж хоолоо жоохон ачаалтай байсан. Тэний муугаа ханад гарцсан байна бас тэний цэцэрлэгээ манай хүмүүс цэцэрлэгээ дүр ханаад хүүхд тэний эдгээгэл ингээл авчирчингууд нь нэг хоёр сар тав дахь өдрөө нэг цэцэрлэгтээ явьж байгаа шүү. Буцаал дахиад ханаад нуснаа гэж авчихыг. Хагсаа бүтэн сандаа эмчлээл тэгээ бас эцэгчүүдтэй хамт зэлхийд бас хагсаа бүтэн сандаа хүүхдүүдэд сайхан эдгээгээд тэгээ цэцэрлэгтээ болж байгаарэ. Тэгээ би шаас танаас нэг бас нэг асуулт хүмүүс ингэж асуудаг л да. Ярддаг л да. Ер нь танаа сайн бодож үзсэн үгүй юу? Хүн туснуснаа ерөөсөө нэг амар санаад идэв. Тэсэн мөртлөө тусалснаа айгуу санаа. Тэ одоо шинэ та одоо хэдэн туснаа санаж байгаа шүү дээ тий. Дотроо юм тийм байдгүй. Ингээ санахгүй дээ. Ер нь дасаалт. Тэгээд би бас одоо танд одоо баярлалаа. Би одоо тусласнаа бол их сайн санд. Тусласнаа юу? Тий. Одоо тэгвэл танд зүгээр бид тусласнаа гэж байгаа юм бол танд би нэг юм хэлээ л дээ. Юу л асууя л та. Та одоо энэ дунд одоо жишээ энэ нэвтрүүлгээ дамжуулаад ямар нэг юм ерөөсө баярлалаа гэж хэлээгүй гомдоцсон байвал яах вэ? Тийм одоо юм танд байна уу? Би одоо яг чамд гинтхэн гिचгэр чинь зэрэг мангар олон ороод байгаа. Амар олон ороод ирсэн үү? Би тэгэд чинь яахгүй шүү дээ. Би ер нь тэгтээ баярлаа гэдэг үгээ заримдаа заримд хитрхи ямар юм да баярлал ингээд би бүр ин амны уншлага болцсон. Ер нь баярлалаа л юм бүхэн тэгэл ягаад ч юм сурцсан. Би тэрийгэд нөгөө бардам хэлж чадна. Тэгээд дөрөв дэх би яг өчөөх юм бүхэн л баярлалаа л гэд сурцсан болохоор зэрэг заримд нь шөмжлөвчлээ тийм үү? Би бас нэг бүрний баяр хүсэж нэг юм асууя л да. Тэгэр одоо амдэрлээ би чам таартай гэдэг дууны цогч нь одоо яг юм бэ? Айлгоог нь Яндангийн Сүхбаатар гэж одоо юу бурхны орон дотсон Сүхбаатар гэж багш эсвэл одоо олон сайхан дууга дууг нь Монголын ард түмэн мэддэг боловч өөрийг нь мэдтгүү те. Шүлгийг нь бол Яруу найрагч Данзангийн Нима гэж найрагч зохиосон. Сүхбаатар Яндангийн Сүхбаатар багш бол маш олон гоё дуунаас одоо хүн үндэ хайртай явъя. Тэгээд яг жинхэнэ нэрний үүдгэлээ эрдний тансаг ансан мөр үзсгүүд ишин дээр ишин дээр наагаар элэгдэн шүү дээ. Тэр дуу тэгээ хүн үндэ хайртай явъя. Миний дуулж исэн санаа нэлхэн ханигч дуу хайр хайраараа энийг шин нартыг нэглэлэх ханим нь би чамаага хайрлаад жаргах юм сан гэдэг. Би хоолоо зүгээрээс юм бол бас дуулж үзүүлмээр л юм л да. Гэхдээ яхан харамсалтай нөтөх болохгүй би бодоод байт юм ингээд дуустал ингээд ерөнхийдөө одоо царайгаараа ингээд дуулаад дууг нөгөө амдруулчлаа тий Тэрийг одоо яг үүсэн байгуулж байгаа тэр одоо зохиогч ая зохиогч эдрийг бас тий манай үүсгэж одоо мэдгүй шүү алдаршуулж тий тэдний үргэлж үнэлж урам тэр одоо тэр юугаас үнэлжгүй тэр оюуны бүтээлийн одоо үргэлж үнэлжээ л одоо гоё л доо тэгэд би бас одоо үнэхээр та сайхан санаа хэлсэн та бүрт баярлалаа. Ийм сайхан дуунуудыг надад бүтээж өгсөн яруу найрагч нартаа хөгжмийн зохиолчтой одоо чин сэтгэлээсээ бас энэ одоо энэ тэдний хартаас тий баясан талархсанаа одоо хоёр дүүгийнхээ хамтаар илэрхийлхийа гэж хамст байлаа. Манай сүү ахгүй бидлэр минь одоо яах вэ гэж ярьдаг шүү дээ. Тий бид нар тийм гоё уран бүтээл байгааг бол бид нас чих холны танилцуулал ингээд сүрхэд дуучин болоод ингээд яваач өгөөчөө те яг ингээд нүдээ олно гэж байдаг ч те тэр одоо амьдралаа би чамд хайртай гэдэг туу ингээд би дурвын л бол уран бүтээл болох юм билгүй те дуу гурван жигүүртэй гэж ярьдаг ч те нэг нь
шүлгэн нэг нь аянлгуун. Тэгээд өөрөө ингэж дуулж байгаа хүн хүмүүс төгж байгаа. Тэр тэр анаач бас гоё үг юм шиг. Тэ ер нь бас бүрнээр их чи ер нь одоо тухайн ингээд одоо өөр энерги ингээ вакуум орчин ингээд судлахад гэдэг бодлоо. Ер нь бол бүрнээр их чи хэлснээр хүн болгон би эндээ баярлаа гэдэг үг бас тэгээ хамгуу харилж байгаараа ер нь бол би энэ баярлаа уучлаарай гэдэг үгэндээ маш сайн хэрэгжилж байгаараа ер нь боловсон соёлтой тий. Ер нь тэгж баян хэрэгжилж байгаа. Ер нь манад тийм хүндэтгэлийн харьцаа тэр ер нь харьцааны соёл их л дутагдтыг дуттоо гэж тайлж гисэн мэддэг үст тий. Ер нь бол жоохон дутуу шүү манайхан. Ийм л хар яр хийж гэдэг. Машин шүргэлдсэн ч гэсэн ерөөсө бурга хүлээдэг хүн том хавар тий. Ер нь хавртаа бараг байхгүй тий. Тэгэхээр зэрэг энэ бурга хүлээж сурыг би гэж ингэж чичирч уурлахан боли те би ягаад энэс дутуу юм те миний буруу байж таарахгүй л гэж зүтгээд байдаг те тэгэхээр зэрэг те ер нь л эрэг талаас нь харж сурвал зүйт юм уу гэж бас үзэгч сонсогч олондоо би савэсээ хүсэмээр ээ гэж хаа бүрнээ хэрэг чи хобби юм хобби юу их дуртай Уг нь хаал их туртай байсан. Сол хэл. Одоо хүүхдүүд том болсноос хойш тэгээ миний ажилч бүр их ингэдэг болсон. Ингээд зав цайгүй ингэдэг их явдаг. Хийдэг тий. Тэгээд хүүхдүүд хийчдэг болсноос хойш хоолны хоол хийдэг юунаас жоохон хүндэрсэн. Манай том охин бол ялангуяа маш гоё хоол хийдэг. Том охин ч одоо хийхгүй бол таацуулна шүү дээ. Тэгээд зэрэг тэр гоё хоолуудын эцсээр хаа сурат. Мм. Тэгээд би энэ болж байгаа хоёр билээ хол. Японд л үгүй юм даа. Ер нь л голдоо Японд л. Би одоо таны ингээд төсөөлөд зүгээр ярахад ийм юм аахгүй та ингээд одоо шилэл та одоо 20 жилийн өмн ч юм 10 жилийн өмн ч юм уу тий. За 20 жилийн өмн, за 25 жилийн өмн ч юм уу та одоо бүрнээр гэдэг хүн байж байгаа шүү тий. Би энэ таныг энд нэг тоглолтын дээр анзаардаг л та. Бүрнээр шинэ тамиг татдаг уу тий. Аригт дуудаг хүн дургу тий. Тамхины үнэрт байж чаддаг уу? Ер нь ингээд одоо таны өнөөдрийн хоолны шалтгаан нь бол тамхинаас болсон. Тийм үү? Орчноос ирсэн. Хүмүүс ингээд хүмүүстэй тамхитай орчинд ороод гараад ирсэн хоолоос үүсэж. Тийм нэг ачаал их ихтэй ерөөсө ядарсан байсан. Тэгээд дээрэс нь тамхины утаа их ороод тэгээд жоохон ханиа тавсрангууд ингээд бүгд нь хадгалж байгаа байхгүй юу? Ингээд нэг боогдсон шиг санагдлаа. Би бас өнөөдөр таны нэг эфир дээр ирэхээр бас гайхлаа. Бас зоригт нь үнэлээ л дээ. Ингээ хаалаа нэм болчихсон байна. За яах вэ? Одоо яах вэ? За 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 одоо бараг гэхээр л гисэн. Үзчтэй айлгч хөөд гэж хэлсэн шүү дээ. Би танд юу гэвэл та зэргийн хүн байж ингэж болохгүй шүү. Тэг. Гэтэ үнэхээр уучлаач гэнэ. Тэгэд эвгүй өнгө томтой. Эвгүй хасаар одоо энэ гой нэвтрүүлэлт орчлоо. Таарас ч гэсэн уучлаач гэнэ. Уг нь бол их гой болно гэж би бодож ирсэн. Юу гэдэг бас таныг бас үнэлж яадаг л да. Ягаад гэхээр ер нь одоо яг үүдээ цаг нар одоо бид нарт тавсан ажил төрөл байдаг. Тэр заавал цаг нарт нь яг тулгаж ирдэг. Тэг хизээж хоцорддог үзэжтэй хүндэлдэг. Тухайн дуугаар өөрийн чинсрэхээс дуулдаг. Хизээж тэр дуулаа панограмм дээр тавьж юун дээр дуулдаг уу тэг. Өөрөөр ингээд бүгдийг ингээд хийдэг болохоор өдний хүртэл та энэ дуу гэдэг бүтээлэг тэг 20 30 жил амьдруулж явж байгаа танд бас манай үзэгчд мянган мянган үзэгч бас баярлж явдаг байх л та. Тэгээд энэ дашин дээр бас танд баярлалаа. За баярлалаа. Одоо байгаасаа итгэж байна. Найд чинь биш. Магадгүй хэдэн жилийн дараа одоо бүрнээрийн номч гэж гарах юм уу? Дуу төрсэн түүх бүтээх шиг тийм ийм номч гэж гарах юм уу? Магадгүй шүү дээ. Хүн болгонд одоо юм болгоны алдаршуулдаг учраас манай нэгэн болохоор тэгээд одоо ном бас хийлээ. Одоо шүлэг зохиосон үнийн бас ингээл бас тийм юм жаардаг шиг таныг одоо үргэлж тийм урлагийн тийм амжилт амбурхан ивэгээ дээр нь та бүр ингэ том ном зохиолтой юм уу тийм том ахуй юм болоосоо гэж. Бүрнээ хэлүүлчихсэн. Кино тоглох юм бол ирсэн үү? Ирсэн үү чинь юм. Үгүй жижигхэн тоглолтгүй л бүтээ. Яна жижигхэн хүмүүс ингэ. Ер нь тэгж байгаагүй. Манай их нэр чи айгүй том нийтэй байхгүй. Метр 80 шүү дээ. Оо за. Тэгсэн чинь манай нэг ихнэрийн найз нь юм жижигхэн байхгүй. Тэр хэлнэ. Эмхтэй хүн тэгээд эрдний чөл хоёр жижигхэн тусмаа лөнгөтэй шүү дээ. Тэгээд шүү дээ авч яваад өвсэрхэн авсаарх ингээл яаж. Тэсэн чи би бодож байгаа давгаа гарч байгаа би хэлчих. Үчи тэгээд бодтоо наад өгөөч шууд утгаар нь бол. Тэгээд миний ихнэч бас над эрдэнэс шүү дээ гэд. Чи юм жижигхэн эрдэнэс байла. Миний ихнэр юм алах шиг том эрдэнэс байла. Ир ир алий нөх хүн ингээл томил аваараас тэгээд жижигхэн үнтэй бол яах вэ? Би ч нэг нөхөн өөрөө үзэл бодоод багтаад өмнөж байгаа дээ шүү дээ.
Тийм ээ. Үгүй зүгээр тиймэрхүү нэг яриа байж л байдаг шүү дээ. Гэтэл Монголын зүйл зүйл маш сайн явсан нохоо яс цун ажлыг нам тосно. Тийм. Идүүч маш ухаантай гоо агуу хүмүүс хэлсэн байлээ шүү дээ. Сүүлд байгаа. Тийм манай нэг таны шиг нэг найз тэгжсэн нартай ингээд гудамжаас цуг явьжсэн аа гинт ингээд мөрөн дээр гараад тавь зэрэгцээд ингэсэн ээ иш миний мөн найз ийм дараас энэ орчлон дэлхийг харж авд юм уу сайн юм яма китгүй тана охин бод танаас өндөр шүү дээ тийм манай хүүхдүүд бүгдээр өндөр охин ч яг бүр яг та юм л нь шүү дээ нөгөө метромал дэлгүүрэнд энэ таарс тэгээд яа ингээд манай том хамар том ч хараг Том чи дуучин шүү. Том тий. Нүд хамар шүд. Чи их бизнес хүн юухтай айгу гэхээ. Манай 10 жилийн багш биднээс нөө гимдэлт манай ангийн хүүхдээ ирэхчээд ангийнхан 13 охин байдаг. 13 охиныг баг нэг дуурайд явдлын дуурайд ингэж юудаг. Жохон тий ангид нэг төрсөн хүүхдээд шүү. Тийм байсан байгаа байхгүй. Тэрнтэй айлхан би айгу гархаа ингэ юм харцдаг. Тэр яг тантай айгу яг л бүрнөө ирэхчээ лээ те. Гэхдээ хүмүүс тэнцэлтэй гэдэг. Бага. Нин хоёр тустай. Чи яагаад басна вэ? Болцоо. За тэгээд Хасаа ч таарах юм шүү дээ. Хүнсэн бол. Тэгээд нөгөө таныг бас нөгөө нэг дотортой ингээд хэрнэ бас нөгөө мэдчихээс амталчихээс үдчихээс хоолоо гээд солон сар гэхээр зөвхөн Монгол аргаар нь гуруулаа хийлээ сая юу. Амтан жоо кимчиг юм жоохон баг. Тэгтээ мөртлөө кимчи хийхгүй бол бас нөгөө дотортой гэдэг юм чинь бас утга нь алхна тийм. Тэгээд бас нөгөө кимчи чинь бас нэг хоолоо бас сайн байж магадгүй юм бас нэг одоо юу гэдэг нь ангалагдчих юм уу тий. Би тэгээд бодоод жоохон тааруулаад хийсэн. Нэг амар их хийсэнгүй. Яг угаасаа бид нар Монгол хэл хүн юм чинь хэдийгээр тэгээд одоо солонгос хоолч гэсэн бас өөрсдөө жаахан ойртуулад ичгэд буруудах. Тийм ер нь бол ойртуулад. Тийм шүү дээ. Ер нь бол хоолч гэвэл идэгэл юм чинь холилдоод нэг юм болох юм чинь. Гэхдээ бас идэгэдэхтэй бас ер нь эмчнэрийн бас зөвлөгөө гарсан байна л да. Ерөнхийдөө хоолы дандаа бослоход идэчээ. Тэ? Хуур шарс идэхээр бас муу гэж ярьдаг юм байна. Батлаа одоо ингээд одоо насанд хүртлээр ер нь дандаа 2 дугаар болоод ортой байсан байлээ. Ер нь одоо Гэртээ шилрүү шилжүүлж байна гэл. Одоо л болсон шүү дээ. Өөрөө шилрүү шилжүүлж байна. Шүл сайхан шүү дээ. Тэгээ шүлхтөө. Тэгээ угаасаа тэгээ одоо би бас Монголын энэ үзэг сонсож байгаа ардмыг их зөв хоолд сураарай. Зөв хоолхыг ихрэмлээрэй л гэж захимаар байна. Үндэ яг л хүн өөрийнхөө хоолоор орж байгаа хоолоор л өөрийнхөө эрүүл мэндийг амнаас авч авч яадаг. Тийм учраас одоо бүгдээрээ бүхний төрөө одоо энэ солонгос япон хятад эдрээс одоо дотоод ах байсан тий. Одоо манайх бол үнэхээр эрсдэс хүн дур амьсгалтай гэсэн хэдийч бас эндэ тохируулаад нэлээд зөв зунтаа хөнгөн хоол иддэг. Өвөлдөө яг одоо махаа охин идээд эрч хүч төр калоро тий. Өгдөгтэй тийм байгаасаа үр хөвгтэй бас нэлх багаас нь яг зөв хоолны хүмүүжилд сургаасаа гэж бас хэлмээр байх хүсч байгаа. Хоол болсон шүү дээ. Хоол цагт бол тий. Үнэхээр тийм. Би бас бодд юм бол би бас үзэжтэй хэлчихээд бол солонгос хятад оо хоолнод битээ ороосэй. Тэр уус гадаад үнэ одоо хэтвчэнд мөнгө норноо. Тэгээд ашин шаг өгдөн шүү дээ. Лагос руу явагсан. Солонгос Монгол хоол гэж яриад солонгос Япон хоол гэж яриад тэр чинээс солонгос эзэн мөнгө нь очно гэж ярьдэн шүү дээ. Сайхан үндэсний хоолыг дэмжээрэй гэж хэлчихэ. Солонгос үндэсний хоол дээ шүү дээ. Оо гоё хийдэг шүү дээ. Намацууд эдрээ. Намацууд нартаа барбекю нууд. Тий, үнэхээр гоё шүү дээ. Би одоо байсгаал нэг намац сарч нэг тэр нэг толгой их гоёор янзсан мэдээ. Тэгэл гүзэн дотор энэ тий. 5 цул мөн зүгүүр. За хоол амц. Тавс хоолн таарч уу. Тэр доктор утааны амт бол яг амт гэж байна л да. Монгол доктор ээ. Доктор би хэлж чаддгүй байна. Жохон доктор тань нэг жохон тийм шингэндүү шүлттэй л дээ Монгол маяг л үү, тээ. Тэг их гоё амттай. Хайр зүйл. Ингээ гашуун болох. Одоо та кимчи нэмхэр бол кимчи нэмэн байцаатай. Үгүй ээ, ингээл авчих юм шүү. Ингээл будаага оп байна. Тийм л юм ээ. Тийм зориулттай. Мөнөөр шоод идэж гасна уу? Гүү. Ари өглөө ингэдэг нэг үг яач. Хоол хүний хотодны одоо нөгөө юм шүүс ялгардаг юм л да хоол одоо боловсруулах шүүс. Тэр өглөө болгон одоо тусалдаг гэж байгаа байхгүй. Хотод нь байж дээ. Өглөө өдөн. Тэгэхээр хотодны шарах гэдэг нь тэрнээс үүсдэг гэж шүү. Тэгэхээр заавал өглөө талах ч юм уу тэг нэг ямар нэг өндөг шарах ч юм уу хэлээд гацсан зүгээр гэж хэлээ. Гүүний 80 хүн манай монголчууд маань 80 хүмүүс маань өглөө цайгаа уудаг гэдэг байна тэг. Би сотор дээр өөрөө мэдчихэе мөртлөө амжихгүй гараа явчих юм чи.
За тэгээ үзвчтэй өнөөдөр манай зочин маань төрийн башраа шагналт ардын жүжигчин Мөрдөржийн нэрмжит хөлийн цэргийн дуу бүжгийн чуулгын осол дуучин Монгол Улсын гавьж жүжигчин Бүрнөө Яргач маань оролцлоо. Одоо тань бит хоёрын өрлөгийг аваад энэ хүү сайхан сэтгэлээрээ сайхан халуун яриа өрнүүлээд халуун хоолой халуун яриа өрнүүлээд бисэн баярлалаа. Тэгээд сүүлийнхаа мөчийг танд үлдээхэд нэг асуулт асуугаад үлдээн. Та энэ асуултыг одоо үзчихэд одоо хүүхдүүд одоо тайлбарлаж өгөөд. Би тэр яагаад тэгэхээр эрт зэргийн аль пасс гэх бид нэг их оронч үзэлтэй ингээм хүмүүс байдаг шүү дээ. Ер нь их оронч үзэлтэй л дээ. Манайх үзэлтэхээр нэг амар үзлийг гаргах биш. Одоо танаас асууж байгаа зүйл нь их орондоо хайртай. Тэгээд энэ хүүхдүүд яаж хайрлуу зүгээр юм бэ? Тэ? Их оронч гэж юу юм бэ? Одоо бас та зэргийн байгуулт ажилтдаг хүний хувьд. Тэгээд энэ яг таны хариултаар зүйлээ аягүй сайхан дуусгая. Яг юу гэж хэлэх вэ? Яг тухайн үед таны бодол таны одоо бодлохгүй зүгээр нэг амар том үнзгий агуулга биш л те зүгээр яг таны бодлоо ингүүл яасан юм би за ингэж чинь их орон гэдэг чинь ийм л байна. Их орон ийм л байх хэрэгтэй бид. Тэгээ ер нь бас таны нөө хэлдэг түрүүний хэлсэн л те таны залуучууд маань хогоо битээр тэгээ энэ төстөөлтөө энэ бол бас нэг их орны үзэл явж байгаа. Тухайн зүгээр их орон гэж юу юм бэ зүгээр их орно Яавал тэрвэ ер нь манай дод уухийн дэд тэ залуучууд маань гэлтэй. Хайрлах юм зинний үү? Угасаал одоо их хорон гэдэг бол одоо бидний ус төрсөн үлгийн нутаг минийцтэй тэ. Тэгэд энэ одоо үг дэцэс өвлөж амь насаараа хамгаалж хайрлж бидэнд бүтэн бүрэн авчирч үлдээж өгсөн энэ сайхан өөрийн Монгол их орно одоо чин сэтгэлээсээ хайрлж өөрсдийнхээ амьдралыг одоо өөрөөсөө эхэлж хайрлна гэж ааштай ер нь юмиг тий өөрийгөө хайрлж чаддаг хүмүүс бол өрөөлийг хайрлж чадна эцэг гэхээ хайрлж чадна тий тэгээд амжаад өрх гэрээ улс их орно ингээ бүгдийг нь хайрлж чадна гэдэг тийм лог байдаг тийм сургаал тэгэхээр зэрэг чин сэтгэлээсээ тэгээ өөрийгөө хайрлаад тэгээд өөрийгөө харилж чадсан юм чинь бусдыг хайрлаа тэгээд их орно оо хайрлах сэтгэл бол дүүрэн болно шүү дээ. Тэгээд тэр одоо өөрийн өсөж төрсөн энэ үлгийн нутаг Монгол их орныхоо уул ус одоо энэ амьдарч байгаа газар шороо одоо одоо эцний ясаар хайрлж хүмүүжсэл гэж одоо хүсэж байна. Тэгээд одоо юу гэж хэлмээр юм бэ? Одоо ирчүүд нь айлч хавширлгүй цэрэгт мартаа тий цэрэгт яваад дээр хүм болж тий их урамч үзлийг одоо төлөвшүүлээ тий тий тэгээд одоо ирх хүн ямар байх юм тий одоо яг цаг нэрлэх гэхэд яаж их орноо хамгаалж чадах юм тий тэрнээс одоо өчүүхэн эсгээч юм гэсэн суралцаа сай гэж би цэргийн үний хувьд одоо залуусынхаа бас уриалж хэлмээр байна тий. Цаа тэгээд өнөөдрийн манай зочин маань Монгол Улсын гавьж жүжигчин Бүрнөө Яргач маань оролцсон таныг маш их баярлалаа. Цаа тэгээд таны ажил дээр амжилт чинь зөте маш том гэгээлэг зүйлийг одоо ертөнцийн гэгээлэг зүйлийг танд хүсье. Баярлалаа. Баярлалаа. За үзтээр гэсэн амралтаа сайхан өнгөрүүлээрэй. За мараа тогтсон 12 цагта бүгдээрээ дахин шинэ зочинтойгоо уулзцгаа. Баяртай уулзч та. Одоо бид дугаар доктор таа найдлаа. Баяртай. Баяртай. Камсарыг юу гэсэн. Double Cook. 7 өнөө бүрийн бэмний маригт 12 цагаас